Бажилтын шинэ дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. За манай өнөөдрийн дугаарт спортын бас нэг томоохон нөлөөлөл орж байна. Тэгээд саяхан Монголын волейболын үндэсний дээдлийн аваргаар тодорсон. За тэгээд тэгш тоглогчоор тодорсон олон улсын хэмжээний мастер хангалмаа нөрлөсөн ирсэн байна. Маш олон юм тодорч байгаа даа ер нь. Оо тий. Оны шилдэг тий волейболын шилдэг тоглогч царайлаг юу октоуд юу гэдэг мэдхгүй. Царайлагийн төл юу гэвэл алдаг алдаг. Хамгийн гол батсан зэрэг мэд. Өнөөдөр баяр үргийн авраг авсан тий. Баярлалаа. Баярлалаа. Лигийн тэмцээнд 2 дахь удаа төрүүлж байгаа юм тий. 2 дахь удаа төрүүлж байгаа. Пүүх 21 дэх үстэй. Тий. 2 дахь удаа. Одоо энэ жил 22 хүрнэ л дээ. Тий. 2 төрүүлсэн. Тий. Алчин. Тий. За энэ жилийн тэмцээн ер нь хэр өрсөлдөлтөө болов финалын тоглолт их үзүүштэй гал гарсан тоглолт болох шиг боллоо тий. Тэгсэн энэ жилийн лиг ч эрэгтэй 6 баг, эрэгтэй 8 баг 4 сарын хугацаанд болж явагдлаа. Тэгээд маш өрсөлдөлтөө 6 баг ер нь аль дөрөв нь гарах нь плей-оффт аль дөрөв нь гарах нь тодорхойгүй. Тэгээд сүүлийн 3-р дөрвийн сүүлийн тоглолтууд хүртэл яг өрсөлдөлтөнд байж байгаа. Тэгээд дөрөв сонгогдоо. Тэгээд финал дээр гарч ирээд финал дээр өмнө нь шавтраас гээ багтаа тоглоод өмнө 19 оноос хойш дээдлэг нөхөн сэргээгдээд зохион байгуулалтнаас хойш ерөөсөө тэгж 5 тоглолт гараагүй. Дандаа нэг 3-1 юм уу 3-0 гэж дуусчихсан аврагын тоглолт нь. Тэгээд энэ жил манайх ихлэд 2-0 гэж хожиж явж байгаа. Дараа нь 2 тоглолт хожигдоод тэгээд 4-2 болчоод 5 дахь тоглолт гараад тэгээд 5 дахь тоглолт дээр хожиод авраг болсон байна. Энэ жилийн нөгөө нэг волейбол маань 5000-ийн 3000-ийн судалтай одоо аренат явагдсан ч тэр нөгөөтэйгээр саяйсанчлан 5 тоглолт гарсан цуврал болсон тэгээд финалийн тоглолт. Дээрэс нь одоо яг энэ волейболын цагийг өнгөлж яваа одоо суур хоёрын хоорондын өрсөлдөөн гэдгээр бас нэлээд онцлог байсан болол гэж бодоод байна л да. Тэгээд энэ жил ноо нэг орчин цохон байгуулалтын үед ноо степ арена шин зааланд том зааланд болсон. Тэгээд гэрэлтүүлэг маш сайтай. Тэгээд ер нь аюу тоглоход гоё байсан. Тэгээд хүмүүс ингээд үзээ суугаадсан аюу гоё байх тухтайх шиг байсан. Тэгээд энэ жил тэгээд амар олон үзэгчтэй. Тэгээд аюу тийм өрсөлдөөнтэй амар лиг боллоо. Финалын тоглолтууд бол битүү үснэ юм. Битүү. Бүгд өөрөө. Тэгээд хүмүүс чинь ингээд ноо суух суудал нь байхгүй. Тэгээ нэг дундах шатан дээр нэгээд сууцгаадсан. Тэгээ артлих нь ингээд тойрсон юм дээр нэг 3 игнэ болцсон гэж зогсож байсан. Зогсож байсан гэсэн. Гоё байгаад. Гоё. Өстө гоё. Тэр чинь 3000 4000 орцсон юм шиг байна тийм ээ. Угаасаа яг волейболчнууд эхлээхээ аюугаар ер нь хамгийн хүндэлтэй спортын нэг л дээр юм тийм ээ. Монгол хүний хамгийн хүндэлтэй байх нь лөө тийм ер нь бол тийм хамгийн хүндэлтэй спортууд нэг. За тэгээд өнөөдөр гоё бид чинь нөгөө бажи алт дээр үеийнхээ оруулна тийм үеийнхээсээ дээшээ оруулна, доошоо оруулна, бүр амар доошоо оруулна. Чи бүр амар доошоод нараад байна л та. Тэгээд их олон асуулт байгаа ч юмд бэлтдсэн бид нар их олон асуулт байгаа. Финалын тоглолтын дээр ер нь суур тойр мэдээж энэ хүртэл хоорондоо өрсөлдөж тоглож явсан баг. Гэтэл ер нь суурт тоглоход ямар байдیں۔ Суурт тоглолол тоглож ийж тоглосон болчихсон гэдэг таахгүй. Суурыг хадж ийж тоглосон бол тэгээд үгүй тэгээд нөгөө ингэдэг байхгүй. Айгу хэцүү байдаг байна. Яг гоё байдаг байхaltaа нөгөө яг нөгөө пенууд хоёр багддаг байх те. Суурийн краш хотууд, хангалын краш хотууд хоёр багдчих ойрлж байгаа тэр их гоё. Суур мөрдөө би зүүрлэхгүй суур чинь бас дээш амтдаг шүү дээ. Оо тасарцаа амтдаг те. Оо тасарцаа. Тэ чи зэрэг дөр. За. Загварлаа аврагасан одоо нөгөө 21 хүрсэн юм чинь юу гэж болох вэ? 21 хүрсэн юм чинь 100 бол хүрээг байсан те. Тэ 100 бол хүрээг байсан те. Хүрээг байхдаа тэгэж хамаагүй явж явж уулт юм уу? Яа. Гоё дөрмөр хамаагүй те. Гоё л үү те. Тэгээ. Яг хоёрыг үрээд орох хэрэгтэй шүү дээ. Ямар их ордын ч. Цөөрийн тэр нөгөө нэг спортын дугаардын таазан төрөгдөг цохилтууд за өмнө нь бол мэдээж Монголын олон олон тоглогч нар тэгж хийж исэн. Тэ талига жаагийн ахас ахвуулаа. Аагийн ах тий түүлжсэн гэсэн. Тэр өөр хөвжсэн баа. Байхгүй. Ганц суур юм. Тий. Оо тийм үү. Тий. Би ч нөгөө хүргээд идэг гэж бод суур л ганц суур. Суур ганц суур. Тэ ч юм уу. Юу вэ? Тэ ч бод 3 давхар баярлаг уу? Спортын дугаард нь ч 3 давхар. Гэхдээ одоо ойгоо юм уу? Ойгоо юм уу тий. Шал зөвхөн ойгоо таасан юм байна. Спортын. Тэгж хийсэн саяхан нэг юу ийсэн. Баянгор коронгод ирсэн Иран тамирчин бас нэг тулгсан. Тэгээ манай хогийн амар яг тэр яг жоо сэтгцээ яц гэдэг тулгсан. Тий. Тэрнээс суурыг тэгж ганцаараа л тэгдвэс. Чиний хүн яг чинь тулгч гэж би тэгж тулгдаг төрлөө юм шээ. Араа өөр төрлөө тий. Тий. Юу юун дээр чи арай өөр техник байгаад дим шиг юм аа. Ингээд бөмбөгөө өндөр хавьж жаад бөмбөгөө унаж хахтан эсрэг гэж үсэрч гарч ирээ те. Яг дээрээс нь цох.
Тэгээд сурч болдог юм. Тэгэхээр техник алдчих гал. А тийм шүү дээ. Тэх байгаа те. Тэнд баг те. Тийм юм гэдэг чинь техник чөөр. За, гурлаа сайхан баг наснаас эхэллээ. Манай хангалыг ер нь манай волейболын спортын хүн бол мэднэ. Аав нь одоо волейбол өөрөө тоглосон. Одоо волейболын дасгалжуулагч, одоо өсвөрийнхнийг дасгалжуулаа байж байгаа. Тэгээд спортын гэр бүлээс гаралтай бүр би үзсэн чинь танах ч одоо бүр танаа гэрийн баг жом баг спорт хийх юм болов уу гэсэн үг шүү дээ. Бүгд спорт их юм биш тий. Яг өглөө болсон ч өглөө болсон ч жомнууд сүнээс үүссэн. Аа таг. Тэ алхаа болт гэсэн. Жом байхгүй. Гөө гөө нохоол байгаа. Тэгж. Бидний үуч чи бидний жоохон багт шүү дээ. Жом бол зүгээр ингийн үзэгдэл шүү дээ. Зүгээр ингийн одоо байхгүй л тий. Тэ одоо байхгүй. Бидний үед бол жом бол зүгээр яг хамтран амьдрагч шүү дээ хэрсэн үл тий. Ямар асуудалгүй шүү дээ. За танай авчин волейболын спортын юм. Тий. Ээж Эж спортын мастер бас үлээлээ. Волейбол клуб тоглож байсан тий. Аа за. Тэгээд өвөө, манай өвөө ч Монгол сан гавьяатагш төврийн эн чин гээд хөнгөн атлетик бүх тийм тишүүрийн багш байсан. Хинтэд. Тий. Тэгээд өвөө одоо аавын хоёр төрсөн дүүн одоо хангаах маань энэ жил лиг тоглоагүй. Гэхдээ өмнө лиг тоглож байсан. Хосороо гээд клубын багийнхлагч. Тэгээ олон улсын чинь мастер хангаа гэдэг юм байгаа. Тэгээ спортын мастер солонгоо гэдээ бас өмнө уурхачин клуб тоглож байсан. Аавын төрсөн охин дүү бол юм шүү дээ. Уу харин тийм бохгүй. Аав ээж хоёр чинь ээж ч бас өөлөө тоглолдог. Эрчим клуб тоглолдог гэж байгаа. Аав ээж хоёр чинь тэгээд хамт өөлөө тоглолдог гэж бол танилцсан. Нэг анги. Мобиси багш тасчлуулагч нэг анги. Тэгэл ерөөсө тийм болохоор багасаа бөмбөгтэй л явцгаа. Одоо нөгөө инхээ од ярддаг шүү дээ. Нам төрхөд бөмбөг байсан гэж чамаг бол ёстой төрхөд үлгэний чааж бөмбөг гэсэн шүү дээ. Ингээд том жижигээс ингээд дараалалаа бид гэсэн. Бүгдлэн бөмбөг. Тийм. Чи 3 2 нас 300 хэдэн хоногт байлаа. Би тэр он сараар нээсэн чинь 2 нас 300 хэдэн хоногт одоо ингээд доороос бөмбөг авч байгаа цогч байгаа юм зург байд шүү дээ. Оо тийм. Тийм. Оо тэгэхэр ч харахгүй байна уу? Тэгэхэр ч одоо харах. Тэгтээ чамаг сагс руу халтрах шахсан гэж бас ярьд юм л шүү дээ. Тэгсэн. Тэг сагс асуулгүй сайн болно шүү дээ. Одоо нэг яахгүй жоохон тоглохоор бичих гэдэг юм байна. Нөгөө нэг өөлөлийн чинь нөгөө сүрнээсээ нөгөө нэг үс нөгөө тохой болгонд төсөрч байгаа юм чи. Тэгэхээр жоохон бичих гэдэг. Тэгээд одоо ер нь нэг тоглохоо бойлцсан. Аа шинээр бэртлээ өсөртөө нэг тоглолт өгсөн. Бэртлээ хүнд нэрэн ер нь нөгөө энэс нэг бас бис асуу гэж бодсон. Сагсны илүү бэртэлтэй юу? Волейбол нь илүү. Контакттай спорт юм чи сагсны хамаг байлоо. Нөгөө би зүгээр чи зүгээр жоо Гүү би гоо. Тэ өөрөө сагс тоглодог юм шүү дээ. Волейбол контактлахгүй шүү дээ. Хоёр торны наацал. Тэр амар гоо биш. Тэрнээ биш. Чи огтго байхгүй ч гэдэг шүрмүүс тасрах яах би дөө зүндээ. Байлгүй л яг спортын юм чинь тэр гинтлүүд байна шүү дээ. Тэ байга. Огцом дисэн. Чи тэрнээс нь бүр нөгөө хоорондоо контакт авахгүй бэлтгэл хамгийн хүнд бэлтгэл чи өдр ярддаг шүү дээ. Тэр чинь ч нөгөө байнга тийм хүнд өсөрж байгаа яаж байгаа гэл. Тэгэл яг юм бэлтгэл. Нэг нь торны наацал, нэг нь хамт гүйж байгаа спорт шүү дээ. Ийм спорт төр чи тэгж асууж байгаа юм уу те? За баярлалаа. Бэлтгэл нэгтээ ихтэй дөө орох уу юу? Гүй. Айгу контакт болохоор энэ гайгүй. Гэхдээ ер нь насны эцэст гэдэг байхгүй. Насны эцэст өвдөггүй, нурууг болол тэгэл мөргүй тий. Нөгөө амар байнгын үсрэлттэй тий. Нөгөө дөргөлт ирж байгаа. Тэгэд нуруу одоо нөгөө нурууны булчин айгу чангардаг. Тэгээ мөрөө нэ айгу өвчтэй савж байгаа болохоор мөрний бэртэл жоохон байдаг. Тэгээ шагаага гişгэ аюултай нөгөө торны наанцанаас урагшаага сэтгээд аваад ороод ирвэл шагаага гişгэ юм байна тий. Тэгээ нөгөө хуруу гарыг дэлб цохно. Хургуура боохгүй бол задар задлаа. Хургуур бол ч байнга юм байна шүү дээ. Тулх болох нь асуудал байна. Тулх бол асуудалгүй. Тэгээ энэ үе мөрийг задарна шүү дээ. Боохгүй бол. Ингээ одоо ингээ хаалт тавьж хахад ийшээ ингээл энэ хоёр хургуурыг нь аваад яхад энэ үүрээ задарх юм шүү дээ. Тэгтээ нэг энэ зүгээр өстө цэвэр одоо энэ миний сэтгүүлж хамаагүй зөө. Сонирхчийн асуулт шүү дээ. Волейболын тамирчдын эрэгтэй тамирчт нь бол ийм турхаа байдаг. Эмэгтэй тамирчдын тэр гой ягаад тийм том байгаад байдаг. Нөө нэг үсрэлтийн дасгал ноо илүү хийдэг болохоор гэж боддоо шүү дээ. Гоё нь бүр угаасаа харин тэр өсөлтийн дасгал хийж байгаа дасгал даа л яа. Эргэжтэй нэг хэдэг юм дээ. Эргэжтэй өсөлтөд тооцоо хийдэг юм уу? Мэдгүй хийдэг л дээ. Тэрдэг үлдээ байгалийнхаа юмас л болж дээ, хуулиас л болж дээ. Эмхтэй тэгж яхаар. Маа одоо юм өлүүлийн тамирч нь гоё юм уу? Аим шүү дээ. Шилдмэл бэ. Юу нэгээд ойроо цаарад үзүүлэх гэхдээ. Вэ эргэжтэй тамирчдын ярьж байна. Би тэрийг эмгтэй тамир чинь бодсон гэж яаж юм мэдсэн. Яг гоо тоорч аав нь энийг гэдэг юм. Энэ инээдэг ингээ ойроос сонсно гэж юусан бодож байгаа юм. Энийг яг тэр эмгтэйг яг хажуугаас яг ойроос ингээ гоё нь ингээ бариад үзвэл гоё байх л та. Тэгээ яг халуун матуус тийг мэдэрч жоох мэдэрх хаа мэдэрх.
Чи битээр юу хийж байна шүү дээ. Угасаа л хамгийн балерын л бодож эхэлсэн заяа. За хамтлаг усуу. Усуу энэ бөмбөлөгтэйг нь ухаж хөдлөхтэй байна. За. Спорт спорт ус. Экос сэрүүл мэндээ бас. Ер нь бол чи надад энэ тэрийг авдаг ч. Асаг авдаг ч. Ма Япон голоо минь. Япон голоо өвчтөхөө. Та хэд гоё. Экос авч. Экос. Эрүүл амьдралын ус. Өнөөдөр ярих юм их. Урлаа. Манай хангал маань юу ясан баха? Ер нь би хоол юм асан. Хоол гэснээр манай Монголын хоол. Тий. Тэгээд нөгөө энэ ямар нэгэн зүйл хараагүй юм. Энэ хараагүй хоол орж ирсэн бачаа. Энэ нөгөө бажи шинэ миниг өрүүлж эхэлж байгаа. Монголын манай 2 сараас эхлээ миниг өө солиж байгаа байхгүй юу? Аа тийм үү. Тий. Миниг өрийг хойг оролцсон гэсэн юм. Хойг ч мөнгө хийсэн гэж хойд гэнэ шүү Монголынс чи. Үгүй ээ. Хойгоо оролцох юм бол тэгэл Оо баярлаа. Оо. Гэтэ Монголынс чи альбус нь амтлагч гэж үүдэг гэсэн мэрэгжил. Нэг юм ажилтан нэг орон тоо. Оо энэ бүр гоё ярагч шин. Оо тэр ч. За. За хамтлаа. Урлаа сайхан идэж уу баярлаа. Баярлаа. Идэж уу гэж ярилцсан шүү дээ. За чи юу гэхдээ нэр хоолн дээр үстэй юу байх вэ? Энэ шарсан мант шүү дээ бажи. Ийм мэдхгүй, тийм мэдхгүй гэсэн байх вэ? Үгүй байхгүй. Одоо ер нь уул нь гэтэ нөө нарийн ногоо аюух идэвсэн. Тэгээд аав идэдгээд тэгээд янз бүрийн энэ хэрэгтэй хэрэгтэй гээд хэрэггүй юм байхгүй бол тэгээл Би одоо яг юм голохгүй дээ. Гэхдээ хоолыг бол юу сайд хөө. Тий, сайд нь. Бэлтгэл үүнд нь бол сайд. Идэд сайн. Гэхдээ энэ жил нөгөө нэг маань чи хоол зүйчтэй ажиллаад тэгээ нэг биеийнх нь индексийг үзэж хагаад юу ягаад граммалч өгөөд бид идэв чи. Бэлтгэлийн өмнө энэ өнөр асуу гэлүү танаа бүгд дээр хэлчихсэн гэсэн. ТБ гээд тийм хоол зүүн. Тий. А би хальт сонсож ирсэн юм байна. Гэхдээ биш нөгөө юу яагаад байгаа байхгүй. Чи одоо ингээд одоо идлээ штэ. Одоо идүүл өстө хүснэр иднэс юм тий. Яг л тэр чинь буцаад шатаа гаргаж чаж байгаа юм чи. Тий. Би яг нөгөө чиний насан дээр амар идэх байхгүй. Тий. 100 уудаг насан дээр байгаа штэ чи чи. Тийм биз дээ. Тий. Мөн штэ яг тэр нас мөн штэ бидний. Гэхдээ одоо хоёлаа мэрэгжлийн тамирчинд хамт суугаад байгаа байхгүй. Мэрэгжлийн тамирч мөн хоолоо зохицуулж сурж. Хүн болгон санчин шиг байхгүй чи юм яриад байна. Чи волейболын санчин гэсэн. За хамгаа идэж уугаад ярилцсан шоо гороо. Бажийн юуны тэрнээс аа өөртөө хангалаа би тийм. Хангалаа өөрөө үйлчлээд сайхан зүсээ да. Сайхан ий да. Зөндөө юм байгаа. Ярих нь зөндөө байгаа. Чи ч тэгэл багаас олж үзсэн волейбол төрсөө. Тэгэхэр харахгүй байна. Тэр их өөртөө ойлголоо. Ер нь тэгэд мэрэгжлийн тамирчин босно хэд оноос юм? Одоо хэд яг дээдлэгт тоглоод гисэн 17 настай. 17 настай. Тийм. 19 онд алайцсан уу? Тэн бүр алайцч. Эдэр хангалаад энэ алайц тэр хүн ганцаараа капиттэй болоод шүү. Тэр чамаа жоохон идэв. Одоо юм ярихгүй. Тийм чи жоохон идчих. Жоохон идчих харж байгаа. Залуу хүмүүс яаж идэв? Сармаар. Бид 18 онд Орос руу өсрүн шгшээ тэмцээнд явдагхгүй. Тэгээ нөгөө хөдөөнөөс хүүхдүүд дуудаад ингээ нөгөө нэг яг өсрүн шгшээгээд нөгөө нэг орон нутгийн хүүхдүүдийг дуудаад ингээ шгшээ байгуулад очоод Оросын Ленинградын Санкт Петербургийн нэг буудал боогоод стейк хөөгдөг байхгүй юу? Тэгээ тэр үедээ бид ч одоо стейк мстейкийг яаж үсгэн зүг гараар бариад идчих гээд байгаа шүү дээ. Одоо тэр нөгөө бид чинь яаж идэх мэдэхгүй. Тэгсэн чинь за хэдүүлээ юу яаш шүү. Одоо ингэ жоохон соёлтой газар ирсэн юм чи гоё ингээ гоё зүсчмсэд яг гоё энэ орчинд нь тааруулж идэв шүү гэдэг таахгүй. Тэгсэн чинь тэр одоо Сүхбаатарын мэн лөө одоо нэрийн лээд найзах. Тэгсэн чи аамир ингээл зүсэл ингээл зүсэж байгаахгүй. Тэгэл зүсэгдэхгүй нөгөөх нь бүр яахаа мэдэхгүй ингээл бид үдик хараал байгаадсан чи хотныхаа эриг нөгөө тал руугаа хараалцсан. Нэгдсэн бүр яах учраа болд. Тэгээ чи хутхаа эртэ талаар нь зүсэж гисэн чи. Оо тэгэл хэлчихгүй. Тэр нь хоол бол нь хамгийн гой зүйл л дээ. Ялтын хувьд бол хоол юус хамгийн энд хорвогийн хамгийн гой зүйл заяа. На чи юу юм бэ? Энэ Сэжинээс авах. Хүмүүс таатай. Юутай саа. Аваад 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 юу сайхан. Наад ялчин гэхгүй л амар тамшааж юмшааж идээд дуугар гэдэг. Наа чмөр алж ийн хуй. Алж ийн аа. Тийм. Монголын шин менюуд алж ийн хуй. Энэ тох энэ шасан мантуудаа энэ үхрийн махтай юу юм? Яач. Ой гэхдээ Ялта. Сонноос нэр өнөөдөр манай яг түр яг ирж зам явж байхад Бауэр ярьлаа. Аанда. Манай ихэд Бауэр ярьж байна. Бауэр бүрэн дээр гарцсан гинэ. Нөгөө төч нөгөө өхрүүнүүд нь ядлаа тэлчих. Тийм байх шүү. Ярьснаа ажид хэрэг болгож шүү. Гоё байл. Гэхдээ нөхрүүнүүд нь ядлаа тэлчих. Бууз хүмүүсгээ төр төрийн буузуу тэгээд өхөрт юутай зарж ийн гэж. Нөгөө юутай. Тийм нөгөө юутай
үхрийн махтай, хоньны махтай, гидсний мэдсний гэд. Тэр ихтэй тэр үхрнүүдийг унтахгүй хаа, тэг. Ингээд нэмдэх хэрэгтэй нэг унтахгүй хаа, тэг. Тэг үсрээд нэг. Тэгтээ мал нь юу яадаг юм дөө, харалдаг юм дөө. Тэг. Энэ нэр гоё байна. Тэмээс. Чөлөөтэй хэд удаа холж байна? Би юу? Сая тэмцээний үеэр бодохоор өдрийн 3 бол тэгээд бэлтгэлийн өмнөх болон дараах бол гээд 5. 5 аа. Тэггүй гэтээ нөө нэг бэлтгэлийн өмнөх болон дараах бол хөнгөөл. Хөнгөөл нөө нэг шатаас нь шатаах хөстөө нүүрс ус гэж өмнөдөөд тэгээд шатаас нь нүүрсээ нүхнэ гэдэг ардалт нь дахиад тэр бүр нэг үндсэн гур нь болохоор тэгээд нөө нэг дараачийн өдрийнхөө тоглолтод ядрахгүй гэх юм уу сөлдүүлэхгүй гэж нөө ажиллах чадварыг нэмэгдүүлэх маягийн тий бас нүүрс ус ихтэй тэр уурам морган тохиролцсон тийм их бол лиг дуусаад ихтэй өстой чөлөөтэй өстой. Гүү одоо нөө нэг бид ч сая төрүүлсэн баг Азийн клубүүдийн авах дорно. Аа. Тэгээд одоо бас барьна. Гэтэ яа ч хийсэн юм тархан би томчин баг байд юм уу байдгүй үстэй. Нэг аймаг тархан маргалаад алаад тэнэ. Гүү гэтэ энэ би ингээд өдрийн 5 хоолно гэхээр юу бас өдрийн 5 хоолно гэхээр амар тархална гэж бодоодсон ч үгүй л яг л тэр хүнийхэн биеийн физиологт нь тааруулал тэр хоол минийг нь тус тусдаа гаргаж байгаа хгүй тамирчин бүр дээр тий. Тэр нөгөө танах тэр хоол зон юудэ аппликейшн тэр нөгөө юудэ хамтарсан уу тий. ТБ. ТБ тий. Тэр нөгөө ТБ сайн шүү. ТБ нэрээс та айгүй мундаг шүү. Мөнх тулагч нөгөө нэг олимп дээр ажилладаг тий. Үш за. Юм ид. ТБ гэдэгтэй чи идэлтэй битий нөгөө ингээд бид хоёрыг ярьж байгаа хооронд ингээд амжилтад амруулаа гэдэг. Амжилт намдаа амжилт өгөө. Болж үл идэлтэй. ТБ ингээд ер нь хүмүүс хэрэгжүүлэл амар сайн юм байна. Чиээс суур их юм ортой. Тэгээ над чиг хүн хэрэгжүүлэх айгүй хэцүү юм байна. Чиг одоо зүгээр суур ялтах хоёрдогоо байна гэж бодоод тэгээд байж байгаа. Та гурч нэг 100 мөн бас ингээд хамт байж л байсан байлгүй гэдэг бодвол хамт надаа ингээд хамт 100 хамт уулд шумжчихсан байх юм. Энд би 100 Монгол байгаа үс. Үсэн лөө. Тэ. Маг чи нөгөө дөрөв гадаад тэмцээнд яваад. Тэр өнгөрсөн нэг шоу дагав. Ха. Нэг шоу. Сэрим дээр өөр юм сонсох байсан. Нэг ч мэг ч шарим шуга тий. Нэг шоудж үзээг юм уу? Бүр үү? Бид энэ зун сайн өнгөрсөн зун жаа нөгөө хичээлийнхээ дадлагт гараад. Тэр үүн орч гэсэн нэг би канто ороод гарсан чинь нэг юм ирсэн тэр юу юм. Тэр ч одоо шоу дагав. Чинь яалтдах байсан. Өөр хэрэг нөө. Гоби кантад орсон байхгүй гэсэн чинь суур явж исэн. Суур. Тэгснэ. Сайн хангалаг үүдэнд оролцсонгөө 21 хүрээгүүгээд оролцсон мөгөөд тэгсэн байхгүй юу? Аа. Тэгэхээр би нэрээ юм уу гэсэн чинь нэрээ гэн. Тэгээд тэгсэн чинь тоглож илээсэн юм аа л да. Тэгээд тоглож исэн. Тоглож исэн. Гэтэе яг хөөс оноороо 21 хүрсэн байсан юм жорж болж штийм үстэй. Сараараа хүрээгүйсэн юм шиг байна шүү. Тийм сараараа хүрээгүйсэн байхгүй юу? Гэтэр айгуу тийм юм шүү дээ. Тэр нь тийм айгуу тийм яг дүрм жумаараа байх дуртай тий. Стасуул юм шүү дээ. Одоо ихтэй яг ингээд 21 хүчүүл яаж ийн шал өөр сарагч. Одоо ингэв. Одоо ингээд Монголд ч юм хоор ихгүй. Аав нь мэрэгжлийн багийнхан дасгалж болох хүн тоглох чинь яг тэр үед аава гэж дуудахын тоглох чинь дасгалж болох чинь дуудах юм. Аав нэг хүү гэж боддгоо юм шиг л гэдэг шүү. Яг өөр хүүг баг илүү бүр ингээд байна уу? Тий, нөө ойрхон болохоор гэдэг юм. Гарт ойрхон болохоор гэдэг юм. Тэгэл гай. Бэлтгэл бэлтгэлийн эдгүүд бүр махийн зайлах уу? Тий. Тэгэл яг гоо гэртээ өөрлөлтөө бид хоёр. Гэртээ яг аав хоёр ч тий гараал нэг тийм юм шиг. Тэг гом бол. Тэг багтуул аав байх айгүй хэцүү их юм тий. Даав тасчулж явах тэр нь хамгийн ер нь тий хамаагүй харьцаж болохгүй. Аава гэж болохгүй тий. Хэцүү тий. Гэхдээ нэгс тэгж аавааж гэж харьцдаг юм дөө бид хоёр. Тэгэл тэгэхгүй яг нэг тамирчин дасгалжуулагч хоёр шиг л байгаад тааж тандаа. Тэр чинь яг нэг дасгалжуулагч шүү дээ. Хайрын дотроо нэг юм. Тэгэл чамаг нэг мундаг болохгүй байх л да авч. Тэ? За минийхүү тэгээр аа гэдэг л тэгээд чи юу гэж юм болов? Юу гэж хоёр удаа яав? Тэр 14 онд саксны усан хавхт орж байгаа байхгүй болоход. Аха. Тэгэхэд инхи оддын багта тоглолцоод дуусчаад инхи оддын баг дараачийнх нь нэг Их очи 50 дуус сургуулсан дээ тэр. 50 дуус сургуулийн баг нэг багт хожигдсан. Тэгээ мултарсан байхгүй юу? Жишээ дөрөвтэй гарч чадаагүй. Тэгсэн чинь тэр шаардсан цах юунда тэр
тэр болонд аваачаад их бат амар алгатай байхгүй. Тэгэл за өөр ингээд би бас ингээд одоо авто нэг бага болол ингээд алгадуулах юм энэ да гэд амар санаа зовчихсан юм тэгдэл юм биш. Инхүүл нэг юм энэ дээр нэг том 50 дайрц мөрийн гутлын мөр гардаг байсан гэсэн чинь. Нэг жигэ унаа. Гэхдээ нэг юм байгаа. Би бол нөгөө аав хүн. Тэр суу чамаа ингээд мундаг болохын тулд спорт тэр спорт гэх чинь заавал бүр тийм амир нөгөө ер нь хагас зэржүүлт юм байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь тэгнтэх байна. Би бол одоо манай хүү одоо нөгөө аим нөгөө яг нэг төрөлхийн тэмэг амиг нэг тийм нэг спортсмен тийм юутай байхгүй. Бүр энерги тэр нөгөө хөдлөхгүй бол энерг нь гардаг уу. Тэгээд айгүй амархан юм дээр гэдэг усан басаанд явдаг гимнастик яадаг тэгээд саксны одоо долоотой. Тэгээд би бол тэрийг бол сайн шахна л гэж боддог. Аа миний хүмүүс гэдэг байгаад байвал тэр хүмүүс нэг амжилттай. Инхи одоох төр ингээд 52 зүг минийх төр зүг гэдэг бүтэ алга байгаа юм чи. Гэтэ би аав тэгж нэг үгүй тэгж аймаг зодолж үзээгүй би аав баг багтаал ганц алгадуулж үзсэн. Тэгэл тэрнээс хойш угаасаа алгадуулж болохгүй байна л гэдэг байл. Танаар ч волейболын тамирчин хүмүүс ч тийм олонсон юм байна. Тэр нөгөө аймаар гараар авч тэр эмхтэй тэр октод аринста тэр Эх тийм гэсэн дуусгах шиг байна зүгээр тий. Тий. Хамаатай гоёвч хөх зүгээр тий. Чэр нь волейболын тамирчин охинтойгоо мод цэж үзсэн үү? Болохгүй шүү дээ. Би тэр чинь бие наалч шүү дээ гэдэг. Үгүй ээ. Таснис гэдээ бүр балаа юм болох байха тэр. Тэх байх. Угаас тэр манаа нэг ангийн нөх хүмүүс дээ одоо хилчин гөлөв тоглолт дээ. Тэр мөр манаа ангийн хүүхдтэй модлцвал тэгэл хүүхдүүд байхгүй болох шүү. Уус модлцгыч хүсдэг байх байх. Зүгээр ханруулаад дуусгах нь зүгээр чинь ганц ганц залгадаг. Алд алд явчих уу? Тий. Тэр ямар нэ сууч тэрж жинхэнэ юу руу орох вэ яана? Та тэр мууш баах нөө нэг бат жавхлаах үдрээс сухгүй. Мууш жиг тэр ч угаасаа волейболын тамирч шүү дээ. Тий. Олон жил тогтцоо. Тэр мууш ус зөндөө асууж ирсэн шүү дээ. Манай дүнд тэр чи явуулаад тэр алуулна нэ зүтэ тий гэсэн чи. А яг бол алуулах хаа. Чад амур бол үсэл чи ганц л алгад шүү дээ. Чи болгарыг тарганы эх орн гэж мэдв үү? Жинхэнэ болгар йогурт Балка. За манай хангал маань бас гадаад орн Легонор тамирч нарыг явуучаад ирсэн Тайландын лигт. Тайландын лигт урагдчих тоглох. За Легонор тамирчны статустай очихөр нь ямар вэ? Тэр яг нэг мэдрэмжээсээ бид нарт ярьж өгөөч. Ер нь ингээд Монгол хүн Легонор тамирчны статусаар очих гэдэг нь өөр ямар байд юм бэ? Тий. Яг өмнө жил Тайландын лигт тоглоход ирсэн яг но өмнө нь юуроосоо за хандагчлал явж байсан байна гэдгийг мэдсэн. Тэгэхдээ яг нөө нэг очоод яг ямар үед яадаг юм гэдгийг нь бас сайн мэдэхгүй яг нөө зөвхөн бүр ингээд харахуу л явсан. Тэгээд яг тий явахоос өмнө бас аав ээждээ амар сайн зөвшөлдсөгөөд тэг бүр болохоор шийдсэн байхгүй юу. Тэг аав ээж болиулъя гэд тэгээд байжгаа баг маань тэр намайг урьсан баг маань дахиж дуудаад тэгэхэр би бүр одоо би одоо л явна гэдэг. Тэгээд лигийнхаа дунд лигийн орхих очиж байсан байхгүй. Тэгээд очиод ганцаараа 4 сар тэнцээ амьдрал. Тэгээд ус шал өөр. Тайланд ч тэгээд бас амар одоо манай Монголоос шал өөр уур хэмсгэлтэй. Амар халуун гэсэн мөртлөө нөгөө нэг air condition амар ихтэй мэхтэй. Тэгээд хоол нь өөр болохоор чи би нөгөө гид зүвч бол бас нөгөө нэг хүссэн тоглолтоо гаргаж чадахгүй байхгүй гэл. Тэр уур хэмсгэл болон цаг агаар болон хоолн дээр амар сайн ярилцж байгаа л тэг явсан. Тэгээд ямар ч айгүй гоё амжилттай тоглолцоод ирсэн. Айгүй гоё содсон мэдрэмж л өгд юм лээ. Хин төрний хүмүүс нь яг л их хэрэг үзчих сорогч юм. Айгүй сав үзчих уу айгүй сав. Гэхдээ нөө нэг юу байх вэ? Дандаа аялын тоглолт. 7 өдөрт нэг л удаа тоглоно. Аялын тоглолт. Тэгэхээр нөө нэг очсон газар гадраасаа хамаарад үзчихэн жоохон өөр. Гэхдээ ер нь бол сайн үздэг. Тэ. 4 сар үзсэн гэсэн үү? Тэ яг 4 сар. 11 сард яваад 3 сарын нэг дэрс. Анх удаага гэрээсээ тийм урт хугацаа ганцаараа байдсан. Тэгсэн. Ганцаардаг уу? 4 сар. Гүү, ямар ч тэгж нөө нэг ганцаардаа л санах юм тийм сөхөөхгүй байгаа юм чи тэнцээ чи. 7 өнөгт нэг удаа тоглоно. Нэг удаа тоглохдоо дандаа аялын тоглолт маань нахкон нар очисан юм аа гээд өөр хот юм баг. Бангкокоос 250 км цаана. Тэгэл тоглосон өдрийнхөө маргааш нь ганц өдөр амарна. Үлдсэн 5 өдөр нь өдрийн 3 цагаар 2 бүлтгэлтэй. Ямар ч тэгж тийм үү? Ямар ч эмх цаг үү гэж эмх цаг үү яг өгүүлэхгүй маань ерөөс гоос тээ өөр мэдээ яг дунд нь
тэр дуусчихвал амархаа л бодож юм чи. Тэгвэл яг салж унчих гэдэг нь өмнө тэгж нэг ачаалттай бэлтгэл хийж үзээгүү. Яг нөө нэг тэгж хоёроор хийж үзээгүү. Тийм. 3 цаг хийгээд нэг амраа дахиад 3 цаг юм уу? Тийм. Өглөө 8 цагаас бэлтгэл эхлээд 11 цаг хүртэл ороод 11 цагаас газ бүр газ гэрте харахын төсөлж байгаа юм. Газ очиж нэг борц аваа явцгаа чи борц ташил хийж уучаад тэгээ нэг цаг 30 минут болж байгаа. Буцаад бэлтгэлтэй. Нэг цагаас. Тийм. Тэгээ нэг цагаас 4 цаг. Тийм. Тэгээ 4-өөсөө хойш бол 4-өөсөө хойш тэгэл би 4 харахын төсөл болно. Тийм. 5 гэж бол газ хол хийж чал тэг унтаад өгш. Тийм мэн тийм. Тэр зөв унтаж ирээсээ нөгөө болчихмаас сэргийхгүй л бол тийм. Тэгэхгүй л бүр ингээд явахгүй мэн тийм. Явахгүй. Яаж яг нөгөө тэр манай бэлгэл хийдик заал доороо бетонн цементтэй тэгээ дээр нь ийм хулдаасаа одоо нэг ийм шаалт ивсцэн. Тэгээд тэр үндэр чинь нөгөө 3 цаг өсрүүлчих юм чи. Тэгээ сүулдэ миний өвдөг бүр сөхөрч унаад. Тэр бас амар мэрэгжлийн босон шүү тийм. Тийм. Тэр нөгөө цементийн шаалн дээр зэнт ивсчээд бэлбэл тоглоулаад өгдөг. Болохгүй тийм. Болохгүй. Тэр жоохон бэлгэл хийсэн заал нь жоохон сонирм байсан. Тэгээд тэмцээндээ ягаад тэнгуүтэ тэмцээний маргааш нэг өдөр амрах юм байх тийм. Тийм. Ганц өдөр тэр өдөр зүгээр яг бүр балан хүн шиг боллоо дээшээр авчихсан чи. Тэр чинь тэгээд Бангкок ч амар юу хөлөөлгөө ихтэй газар үлээ шүү дээ. Хотоос гарах гэж 2 цаг төгжрээд ийшээгээ хот руугаа явах гэж 4 цаг. Тэгээд нэг 6 цаг машин дотор. Тэгээд айгүй тоглолт дуусчихаа шууд өвчтэй байхгүй. Тэгэхэр жоохон ядралтай гад. Аа. Ахиад тэгвэл наа чи бас чанга мэн аймаа чанга мэн. Тийм мэн тий. Тий. Гэтэл яг тэг одоо бас нэг юм үдсгэхэд бас зүгээр тий бас хэрэгтэй баг тий. Тий. Тий яг нөө бэлтгэл хийх үеийн таарсан байсан. Тэгээд над бол эхлээд түр амар гоё байсан. Тэг за яг мэржлийн тамир чи ингэж л бэлтгэл хийж чиж угаасаа ингэж дээшээ тоглох юм байна гээл. Тэгээ би сүулдэ жоохон ядарч ясна дуусч ирчээд бүр яг тэр бэлтгэлээ өгүүлээц. Өглөө ингэж 6 цагт хэрчээд ингэж бэлтгэл хиймээр чим сайн удаад. Манай ялтчихд бас яг үгүй нэг юутай бас өглөө бас бэлтгэл хийгээл байгаа шүү дээ. Миний мэдхи одоо бол ер нь хичээлж байгаа жил мэлэр бол одоо гурсан удаа хорлон мэдчих. Тэгээд юус би энэний юус өөрчлөлт авахгүй бидний юус хийгээл байгаа. Өнөөдөр үтл хийсэн өчтөр хийсэн би мэддэг байгаа байхгүй. Өчтөр хийгээгүй. Ер нь ихтэй өөрчлөлт нь юус гарахгүй. Уржиг дээр хийсэн. Уржиг хийсэн. Тэгээд энэ гэдэг баха. Тэгээд бид хаалчтэй юм. Яаж бүтэд исэн? Энэ алдаг байхгүй. Шингэний чулуу ай чинь бихний тэр ууж байгаа юм чинь байхгүй бол гай чинь энэний дараа батны эдэн тий тэр бүхнүүд тэр алдагдаад багш. Гэтэ ер нь одоо бас яг бас одоо зорьсон дээр хүрч хүрэхэд одоо бас чи яг нэг ингэхгүйгээр нэг 5 жил хийгээд үзэж байгаа. Солиод явчих. Аа тэр чинь тамирчны хэмнэлэр хийх зүгээр нэг тийм ээ тий. Нүд харж марч их өөр л дээ. Нүд хийх бол гоё ч тэгээд фижим дор тэгээд нүд хийгээд байгаад тахт гоё. Би удлаа ярихгүй. Би удлаа. Төрний чиний хэлсэн нөгөө гоё гоё муу хармаар байд оройрохноос барьвал байд гэсэн шүү дээ. Чи хамгийн оройрохноос харж байгаа байдал чинь чи юм шүү дээ. Чи ер нь бол октоодын намайг бол ингэж хэлсэн шүү. Одоо энэ Монголын министр сая хамгийн сүүлийн министр бас Бямба шүү дээ. Тий. Та бааж яхах утгад яг тасглаа хийд юм аа. Манай бааж яхах юм бол ерөөсөө нүд ч тээ. Гэтэл би манай намайг яг үү тээ. Тэгээ бод юм уу. Хөөе. Би манай 2 сар тэгж байсан. Би биш тээ. Тасрахаа өссөн шүү дээ. Яг миний одоо цуг өдөж тээ. Тэгээ одоо гоо яг тэр бямба гоо ясан тээ. Айгуу гоо ясан тээ нанглаа. Одоо цаг тэрийг битгий ярьж тээ. Юм дандаа өнгөсөн цаг тэр ярьж. Би гоё байсан, майсан тэгж тэгээ бид миний үе чинь чич нөгөө ирж яваа цаг бид нар чинь үтчихвэ тэ. Тэр нөгөө ялган тэр бямба тэр чи хэдэн жил юм бэ? 500 жил юм уу шүү дээ. Бямба ч өөрөөсөө маньяк бэлддэг. Тэр маньяк нөгөө яадаг? Бас нөгөө хүн бий нөгөө шахдаг. Тэр бас аим шин. Энэ аа би бүр мар самдээ хажууд байгаа ингээ намаа ингээ нөгөө хам битэд ийдэдэг жимд гэж байгаа хүмүүсүүд ингээ намаа хараад яанаа гэдэг гэсэн. Хөөр гэмд энэ. Энэ яа. Доор энэ амьд байхгүй. Энэ амьд байхгүй гэдэг. Чи энэ нөгөө энэ мөний цол ингээд шүү дээ. Штанг өрөөд. 500 гэсэн. 500. Нэг доор. Тэгээ зүгээр намаа зугуулсаа би тасалдгүй даа. Би өөрөө гүггүй гэсэн. Намаа зүгээр л хүснээр нь тураагаад би 12 туссахгүй. Тэгээ бүх 30 30 гээд бүр гаргаж ирээ ялгарсан юм зургийн дагуур. Тийм болсон шүү. Тэгэд та ингэж ингээд 500 гэж. Тий, тэгсэн чинь ингээд эхлээд нэг тийч ингээд юу дэг эхэлдэж штэ. Явдаж штэ 25 гээд. За тэгээд ингээд яваад гэдэж штэ. Сүүлдээ ингээд ямар ч юугүй болоод хоосон гараа өргөхөд зүрхэж чадахгүй болж тэмэлж штэ. Тэгээ өөрөө гээ хань гараар ингээд штэ. 300 500 500 гээд бүр наа бүр жинхэнэ утгаар нь чи хажууд ингээд байгаа хүмүүс бүр ингээд яа гээд. Бүр тэгж хийл гэж үтсэн. Сайн тэр нэг юм. Гэхдээ тэгээд үгүйсэн. Гэхдээ тэр 2 сар бямба яг би өөрийн нэг хуваарь сайн нэг
авсан баггүй. Одоо мистер болсон гэж штэ. Тэгээд яг гэхдээ ер нь надад тийм л хүн хэрэгтэй юм л. Үнэхээр гоё бол байгуул яг тийм багштай бол алдаг багштай баг. Тэр амар гоё болцсон булчинтай болцсон бол хэзээ ч тийм болоо гэж шүү дээ. Тэр төсөлдөө л тийм байсан багсан. Хараад. Ноо нэг ингээд ноцоос ингээд дарга тусам ингээд хий ордог шиг ингээсээр байгаа та ингээд товлогооч ингээд бишээ миний хувьд энэ чинь тийм бизнес би тийм өөрчлөлт авсан байхгүй юу та баажтай гэхдээ яг өөр мэдэрдэж шин ингээд яг би зург үзүүлээ би баажтай таньсан 17 жил болж байгаа байхгүй 17 жил явах хэвчээ тийзээ шти баймар баймар болчихсон санахгүй байгаа за яг за тэгсэн чи амар болсон та яг нэг 2 сар уулзаагүй юм болоо яг тэр оронд нь байсан байх шти та хоёр мэрч байж энэ одоо байж яг гэдэг хизээж амир болсон масаа. Гэхдээ амир шээ өөрийнхөө байгуу гоё болсон. Харин за тэгж л хэлээч дээ. Тэр нөгөө аав хүн дасгалжуулагч байх, тамирчин байх хоёр гэдэг шүү дээ. Аавсаа сонсчихсан хамгийн гоё магтаал юу вэ? Нөгөө на магтаалч айгүй ойрхон байна гэдэг. Юу аав юурээс тэгж магтдгүй. Аа. Ингээд амар хороо хөтэй. Аа. Зүрх үнэхээр л зүрхлө утга шана. Тэгэл ингээд Аавс ингээд айгүй гоё ингээд магтаалын үг сонсож үзгээ саа ингээд байж төгсөхгүй. Тэгээ 21 оны хилээр авраг болвоо. Тэгээ аа манааг насжуулах гэсэн. Тэгээд аап дизгийн нэг аап төрийн нэг төрөлж байгаа үйлчлэг гэдэг шүү дээ. Тэгж тэгэл би бараг за баг багтаа угаасаа битэр төрөлж исэн баг. Тэгээд ухаан орсосоо би тэгж аавыг тэгж тэрж мөрж яхих ёстой санахгүй л. Тэгээд яагаад ч юм тэр үед ингээд аав дэр гүйчихэд ингээд тэрээд тэгэд аа юм хэлэгэн заа. Тэгээ би тэр яагаад над ингээд юм хэлэгэн болоо гэж бодсон чи. Тайландын дээдлэг дуусах финалийн тоглолт дээр манай гэрээ бүлийнхэн бүгд ирж үзсэн байхгүй юу. Тэгээд Тайландын дээдлэгээр төрүүлчээд бид том цомоо авахгүй зогсчихсон чинь шилдэгүүдийг зарлаа гэдэг. Тэгсэн чинь юу яагаад? Аа тэр үед яг лайв хийгээ зогсчихсон байлээ. Тэг ингээд лайв хийгээ зогсчихсон аа. Би эхлээд шилдэг холбогчийн эсрэг дутлагч авдаа байхгүй юу? Шилдэг дутлагч авсан, шагнал авсан. Тэгсэн чинь тэрүүн дээр аа хөө ингээд хангал маань ингээд дутлагч авлаа эдэр гэдэл өөрөө л аа би тэргийн дараа нь үс. Тгээ байжсэн чинь хамгийн сүүлд нь МФ-ийг зарсан чинь дахиад намайг дууд зарлж таахгүй. Тэгээд аа дахиад нэг шагнал авчлаа. Гэтэ юуг нь мэдэхгүй байх гэсэн чинь манай туслах асчуулагч ирсэн ээ. Хажуулт нь яриад танаа хүч ингээд МФ олчлаа гэсэн чинь аа яг тэр лайн дээр за одоо л хүүгээр амирх бахарах чинь өстө мундаг байна гэд. Тэгээд би дараа нь аа ээж дээрээ ирээд өстө ингээд баярлаа ингээд яла гэсэн чи за ёстой одоо л миний хүүгийн ингээд хараар нэхэлчихсэн сто мундаг байна. Одоо л юм жоохон хэвчих гэж байгаа гэдэг. Бахархаж чинь гээл. Тэр үед л тэгж хэлжсэн. Тэрнээс ер нь бол нэг юу юм биш те дасгалжуулагч нар чинь ингээд хорхон хөөхтэй яжилдэг тамирчтэй. Э яасан чи наадхад давуулж чадахгүй нөө чи яасан цохиж чадахгүй нөө гэд. Ер нь тийм юм хөөхтэй юм байна. Аа тий. Тэгвэл сонсчихсан хамгийн тийм гомдмоор үг нь юу вэ? Тамирчны үйл те. Аа юу юм биш. Тамирчин дасгалжуулагч юу? Хор өгнөдөөс нь жоохон бидэртэй хуваалцаач хоё. Үгүй яг тэр зөө юу юм бэ? Ситуацтай яваад байна. Тийс. Гэтэл ямар ч тэр үед амар гомддсан юм өгөхдөг. Тэ чи гэдэг гомдох юм шиг. Би чи зүр юм хөө. Чи хэрэв би юм л хөө. Чи дасгалжуулагч гэсэн үг чи хэвч гомдохгүй. Чи зөв дасгалжуулагч аавч юм болохоор гомддог байхгүй. Тэрнээс үхэхгүй үгүйс тийм. Тэр өөр зүйл дасгалжуулагч ялд чин дасгалжуулагч гэсэн мөч ялд хизээч гомдохгүй байхгүй. Тэ чи тийм нэг аг үед садчихгүй чи хүн юм болчих таг. Гэхдээ нэг удаа би бас 100 болцсон ингээд нөгөө бэлтгэл хийгээд хүрээлэн дээр гүйчээд ирсэн байхгүй юу? Аа. Тэг гүйчээд орой ирсэн чинь хаагур гудамж мэтрлээд лаз хөшгөл яваад байна л гэж. Тэгэхэд л би ингээд өөрийгөө бэлтгэл хийчээд ирж байгаа хэрэг тэгж хаагур гудамж мэтрлээ яваад байна. Тэгэхээр би одоо ингээд метр ирсэн ингээд метрлээд яваадсан шүү. Хээ зург олцсон. За ийм болсон байх нь. Ээ. Энийг л одоо нэг таарцуул та. Хээ энэ ч одоо баг би хотлаа. Наач ямар ч юу ч байхгүй, ямар ч юу. Фитнес хийдэг удаагийн авраг. Гэхдээ бямба намайг 2 сард юм байна. Хитэ онд яхаа. А наач гуй наач зург нэг юу их зург. 18 мөнгө нэ. 6 жил өмнө. Энэ бямба намайг 2 сард бэлтгэдэг юм болсон юм. Булчин булчин юм болсон. Ой. Юм болсон шүү дээ. Репит дээр нэ. Репит дээр яг бямба би өөрөө гэсэн. За бямба чи намайг яг юм болсон. Тэгээ би бол одоо бямба мистрэ. Яхад юм болмоор байна. Одоо завгүй. А? Одоо өөрөө тэмцээндээ бэлт. Гэхдээ дагаад явчих шийдч болд юм а. Одоо би юу нэг ус ер нь одоо буцаж амар гой битэй болж. Яг энэ бол мөрөөдөл болчихлоо шүү баяр ер нь. Гэтэ ингэх юм байлээ. Одоо баажи 50 гарчаад ингэж буцаж тийм ч болно. Яг тал хүн чи. Драгатай. Гүүг 50 өгчиж. Гэтэ үүшлээ юу юм? Хангалаа танаа авчих идэх юм.
나이. 다발. 무슨? 야, 이건 뭐가래 민이도. 뭐가? 이건 뭐가래? 야, 저 이건 뭐가래? 야. 야, 저 이거 저. 야, 나 확고다. 지금 말하고 있는 게 누구야? 뭐가 됐어? 비 양 버튼 말. 담으로 다스글조다 그 저런 바지가 내 걸고 된 것이 야구 해줘. 언제 오든 그랬어. 아우가 나무가 야만 아무 자도 되고 있었다. 지금 고시가 온 때는 아이따가 마와셔 열고 고시가 또 왔다 갔다 해요. 육지가 왜 이 나스다 지 찍고 마와셔 왜 이렇게 나스티고 있지 그렇지. 이거 사들어 때 같이. 어떠 만화 한국에서 오래 믿죠. 어떻게 뒤친 거든가. 스케일 왜 지내 나서 이렇게 가라꼬도 못하고 나서 우뚜라도 못하고 이렇게 저렇게 못하고 나서 들어가고 이거 혹사하다 같이 어깨 꼬든 게 돼서 얼굴 꼬든 게 돼서 티 나서 들어가 비틀 목들이 나서 들 베이스 시대 베이스 베이스 이런 거 어떠 한글만 어떠 어떨 간다 이거 같아 싱글 같아 싱글 같아 시대 사실 힌트 없는 가로 있을 게 돌직선 어떻게 만화 요 시대 왜들지 어떤 게 임치자고 그쪽진 난다 이 말은 지금 조금 조금 안 되면 시대 그 내리 혹시 줄 수 더 걸리죠 근데 그 뒤 너 혹시 줄은 지금 너는 혹시 줄은 보고 제일 아래 던져 지나 쓰는 사수 제일 때 조금 조금 밀려 있지 좀 이렇게 좋다 시대 그 어떻게 이 친구도 무슨 무슨 참 좋은 이름 지었나 그 이름 임크태 우유 역도 웃고 없는데 우유 역도 웃고 내가 웃고 싶다 단다 다른 줄 웃고 싶다 단다 아 외지가 다 웃자 아 외지 났어 아 다들까 대들 뜻이 누가 한글 소울 대들 뜻이 누가 얘들 저거 그때 크라시 나가 된다 한테 웃고 사이 월월린 리그들 비 너 쇼 단줄 떠서 시작돼 쇼 단줄 떠서 저 어떤 애 고런 탈탈 내기 원했어 흥 와와 웃지 말했어 이건 소울 가려 웃기 좋아 인든 한글 가려 웃기 좋아 인든 리그만으로 힘이 좋아 오 요. 만화가게. тэр гурал ингээд бужигнуулж ийл гэсэн шаварулж ийл гэсэн. Шаварулдаг юм даа. Тэр өш гэхдээ энэ одоо Instagram бол яг юу байгаа шүү дээ. Яг чиний үед их хэрэглэн л дээ. Instagram одоо Facebook гэдэг чинь social-ийн одоо ертөнцөд таадаг ч одоо төрсөгдөд тахгүй юу? Аха. Тэгэл өдөр тэрний хитэн ер нь мессеж ирэх үү? Яда ч хай сайн уу танилцъя чи гой цогдох шүү гой хөөргөн шүү. 21 хүрцэн биз дээ юм даа гэдэг. Өө тэгж ер нь айгүй хөөргөн нөөг тэр одоо нөгөөлт 10 жилийн маань дүүнер маань ингээд аягүй хөрхөн стори итэр гээл нэг бичлэг ивлүүлж хийгээл ахаа би ийм бичлэг хийсэн итэр гээл тэгэл ахаа би ингэж сур няаж давуул сурах уу одоо ингээд би ингээд бэлтгэл явуул хаана явах уу гээл байнг зөндөө биш би шал өөр тийм бэлтгэлийн талаар тийм ирэхгүй одоо нэг ихчүүл үсгэн үсгөөс хөөрхөн дүү шүү бавчих юмсан бавчих тийм ирэхгүй гэж сож аваа хонцох юмсан аваа хонцох юмсан хонцох юмсан хээр хөдөө өмдөө гарчих юмсан итэр гээд А авирчих юмсан амирчих юмсан гэх тийм байноу. Зүгээр чи мончоор очих юмсан ч гэдэг юм ба. Мочоор гэдэг нэгэд авир гарах гад байх. Чи ч бас өндөр шүү дээ. Одоо хангалаа өндөр нийтлээ. Метр 92. Метр 92. 92 дээр яалтч гэнэ гэж авир нэлдэ ч юм дээ. Аа тэгш. Авир мочоор нэлдэ ч юм дээ. Авир дээр. Тэгээ авир дээр нас. Тэгээ чи тэрэн дээр юусе тийм юус нэг ч ирэх үгүй гэж байгаа юм чи тээ. Ингэж бодлоо юм чи. Та мэдж байгаа юм уу? Мэдгүй ч жишээ. Юу яриад байгаа юм бэ? Бид чинь зочтой ахаа судалчихсан шүү дээ. Ба тий. Хүн чинь аав шигэ хүнтэй ингээд тийм ярьж болохгүй гэдэг нь ойлгож байна уу чи? Үгүй ээ, болохгүй гэж угаасаа бай. Тгийг юм чи. Яа. Би 21-нд байж үдсэн шүү дээ. Аа бид чи 21-нд байж үдсэн шүү дээ. Би юу бас үсэх гээл яваалаа шүү дээ. Чи 21 үдсэн шүү дээ чи. Одоо 22 үрэн шүү дээ чи энэ жил. Одоо чи яг үндэ болоод хөшөөчлөө шүү дээ. Харин тийм. Нэр аим хурдан ячлаа. Би сая л 19 төв байсан. Тэрээс ч уусаа ингэдэг. Ер нь ингэдэг. 20 үргэлжсэн хүн гэдэг ингэдэг. Тэр 19 оны биш ээ 21 оны лиг дээр 19 төрүүлсэн баггүй юу? Тэгэл за одоо ингэдэг 21 үгээр насан турш мөрчүүл яана гээл хурчүүл ингэдэг бүр гоё болох байх та өдр гээл. Тэгсэн чинь л 21 оны лигээс шигшгийн бэлтгэл өдр гээл завсралтгүй ингэдэг. А ямар ч амралтгүй явсаар байгаа гэдэг одоо хурч. Юрс амраг. Юрс амраг юм. Тэгэхээр хүүхдээ хүү. Тэгэж би ч одоо дүр дүр үрсэн. Одоо энэ жил төгсөн тийм. Ваа. Япон гол. Япон гол. Дайчдын юм да. Яагаад сэтгэл зүйчээр мэрэгчэн сонгож байгаа юм? Аа. Тэр 10 жил болж байгаа юм. Тэ 10 жил төгсгөд
аптер ирчихсэн байхгүй ингээд ямар мэдрэл сонхгүй гэх тэгээд аптер ярилцсаад ер нь спорттойгоо ойрхон мэрэгжил яа гэх. Тэгээд байжсан чинь короногоор ч короно гараад яг намайг 12 дугаар анги байхад короно гараа. Тэгээд тэр үе чинь юм сэтгэл зүйн асуудал бацуул одоо ингээд нөгөө гэртээ байсараа хүмүүс яаж ингээд бүгд л сэтгэл зүйн яриад гэсэн шүү дээ. Тэг би бас сэтгэл зүйн өдрөг юм мэдхгүй гээл. Тэгэл байж байгаа л тэрний талаа жоохон уншдаг болол инстаграм дээр тийм постэр оруулдаг зөндөө аккаунтууд бий болоо. Тэгээ тэр мэрийг уншаал. Тэгэл мэдхгүй надад бүр амар сонирхолтой санагдал. Тэгээ дээрэс нь одоо ингээд нөгөө тамирчин хүний сэтгэл зүйн сэтгэл зүйн мэдхгүй нэг тиймэрхүү юм интернетээс амар олж уншаал. Тэгэл авто ярилж бол спорттойгоо ер нь холбоотой мэрийг сонгоод тэрийгээ спорттойгоо хослуулаад яваа гэвэл тэгээ спортын сэтгэл судлал гээд тэгээд хайж байгаа мөсийн сэтгэл судлал гэдэг ингээд төрсэн. Одоо тэгээд сэтгэл судлалын хичээл дээр нэгэд одоо тийм ерөнхий юу зааж байгаа юм. Тэгээд ерөнхий яг сэтгэл судлаач гэж төгсдөг хүмүүсийнх. Тийм. А гэхдээ тэндээр спортын сэтгэл судлаач гэж мэрэгших бас нэг асуудал байгаа. Харин чи өөрөө мэрэгшсэн. Дараа нь мэрэгшсэн тийм. Тэрнэр одоо ингээд чи сэтгэл судлаар одоо ингээд 4 жил суулаад одоо ингээд мэрэгжлийн болох гэж байгаа нэс нэг юм асуувал ингээд бааж шиг хүмүүс рүү ингээд атак л жок хийдэг хүмүүс яг дотор нь ямар хүн байгаад байдаг юм. Би хөрх хөөгч хүн байгаад. Нөө нэг юу штэ. Дутуу юм. Тана багшаа чи та яагаад болон цааш гэдэг. Энэ зүг хар багаас нэг нь явуудаа сурцсан хүмүүс яах юм гэдэг. Эн чи бид нэг 20 насаас яг чиний насаас гээ би бидгээ явуудаа сурцсан. Дандаа ингээд нго бусдыг ингэж доош нээж тэрнээсээ кайф авч ин дутууга дүүргээд байгаа. Дутуугийн комплекс. Харин дээр дутууга дүүргээд байгаа. Зүгөө юм шүү дээ. Чи мэрэгжлийн хүн шүү дээ. Үндэл дээр ирсэн зүгээр байхгүй байна. Энэ сүүдүүд шүү дээ. Өөрөө наа чи ингээд намайг ингээд байгаад байхгүй гэдэг. Тэгэд би ингээд тэрд хордтоод яваад байна. Гүүгүү. Яг үндэ юу? Яг үндэ бод. Яг үндэ би. Тэгчээд би муунт болоод дусаад байгаа. Гүүгүү. Яг үндэ ингэж шүү. Яг үндэ ингэж сэтгэл судлаар мэрэгжлийн хамлаад Монгол улсын их сургууль чи ямар нэр үүтэх вэ? Тэрийг төсөж байгаа хүнээс ингээд онлайн үед юм сонсож байгаа амар зүг биш. Тэгээд он чи нэг өөр дөрөв дөрөв хийж авах. Практик хоёр газар дэх шиг өөрөд гэдэг чи мэдэхгүй юу? Маа. Яа ямар гоё юм бэ? Энэ хоёр хүн тийм байл гэдэг энэ гайхаж шүү. Чиний яг тийм модера. Тэгвэл насараа ангад манай нэмтрүүлэг үзчихсэн юм үзчихсэн. Би Таиланд охоод нэрээ. Би хоёр л аминд ч орж байгаа. Хоёрын бичлэгийг үзэж байгаа. Тэр нөгөө урбан талхийг үзэж байгаа. Төөр үзэх юм байхгүй. Тэгээ хоёрыг үзэж байгаа л унтаад өгчүн. Тэгээл байж байгаа хоёрын нөгөө нэг амар нээ чинь хүн сэрэгээл. Тэгээ за баярлалаа. Би хэвчээ чи салбарч нэгэнд таад ингээд нэгэнд нэр явуулж муудаг юм. Таны их муудаг байдсан байх шүү дээ. Алан байх шүү дээ. Явуулдаг аа. Одоо явуулдаг. Нэгний цааш нь хордох одоо юу байх. Би бол тэгж бүр амар голдно ортол яахгүй шүү дээ. Э хаана голдно ороод байгаа юм бэ? Голдно ордог юм уу? Хитэж орохгүй шүү. Тэгвэл нэг голдоо орох өнгөрцөн байх шүү дээ. Байна байна. Гэтэ би яаж хийж байгаа амар хордоод байдаг байхгүй юу? Ноцолч ингээд гүрд гүрч. Харин ингээд юу нацлах тоол нь таал хохроо юу? Би дандаа хохроод байдаг байхгүй юу? Тэгээ бичлэгэн дээрээ сарсан ч таацгүй л усчихлээ. Тэгэхгүй шүү дээ. Инаад чи амар хорон дандаа майж ин өмгтөө юм шиг. Би ихтэй өчгтэй гоё ч юм даа ялтыг. Өмгтөө юм шиг ингэж майж чалуулаад бүгдж үчих юм болтол тэгээ. Нэр тэгж байгаа зингээд ганцаараа манцаараа байгаа хүмүүс ингэж амар хань болж байгаа зүгээр битүүр юм шиг. Үнэхээр хань болж байгаа. Яг гадаад дэдэг хүмүүс бол үнэхээр хань болт юм биш. Тэгэхээр харин тийм гэсэн гадаад байдаг манай монголчууд ч ингэж амралтын хувьд яг нэг гоё стресс тайлах гэдэг хүлээгээд үзээ үуч. Харахгүй л. Нэг нь урдуур гээд сүсэх гээд нэг нь доохор нь бүр их ах нь бол ингэсэн шүү дээ. Ингэсэн шүү дээ. Арай болоос. Ялтыг бүр амар амар шүү дээ. Инхэр хүмүүс амар хардсан шүү дээ. Нэгэн дээр салаач өгдөг гэдэг шүү дээ. Харахгүй бол ингэж. Батгай ярьж байгаа чи. Яг энэ дуудаад үү. Харчаад. Салаач ингэж барьчихад харахгүй байхгүй. Тэгэхээр ингэ нараа. Батгай ярьж шүү. Би яг ах ингэдэг үү. Юу заагаад байна? Баг зараад байдаг байсан шүү. Сонгото тохоохгүй. Бүх зүйлээ тэгээ тэгээ наа чи ингэ сүлдө салаачны зураг явуусаар гооц. Сүлдө өргө хөлийнхөө салаачны зураг явуусан та. Хата зам энэ бол чигсэн. Тийм мөтелээс энэ салаач дооса сүлдө салаач нөхөөс чи би ясгасч бодчиход хөлөө гарч хүлээгээ гараж байгаа. Гоо тийг хуруу хөөлөө. Хүлээгээ засагэд хуруугаа хийгээд гээд майгч юу. Бүр танд зориулж бүрөөж билдэж амар креатив бол. Тэгээд би асуугаад байхгүй. Энд чи юу юм бэ? Дотог комплекс гэдэг юм. Тэгэхээр энэ дотог юм
шүү уусч. Шаал өөрөө уусч. Нэг нэг яаж хоолдох уу гэдэг. Бид нэгтэй чанга тоглолт шүү. Хатууд тоглолт шүү. Аа. Энэ юу ч ингээс амар тоглоно. Энэ чинь зүгээр хөнгө. Гэтэ юу гоё л та надад ингээд найзуудаар ингээд байгаа уусч чи хамаг уусч. Арай юм төчнөөр очих гэнэ үү? Яонд очих нь л тоо. Гүй. Одоноос ингээд чигээ нэг яонд очиш нь. Одохгүй очих хоо. Үсгийн шимдралтай багц төхөөрөмжийн урамшуул хэллээ. Та ДДШ-ийн шин хэрэглэгч болохыг хүсвэл дараах 2 багцаас сонголтоо хийгрээ. Фланштэй багц төхөөрөмжийг хамгийн олон спорт болон кино сүгүүдтэй супер багцын 3 сарын эрхийн хамт ердөө 290 сая төгрөгөөр. Харин флашгүй төхөөрөмжийг киноны 15 сүгтэй хаппи багцын 3 сарын эрхийн хамт ердөө 260 сая төгрөгөөр худалдан авах боломжтой. Та ДДШ-ийн үндсэн салбар Давуу эрэгт гэрээ төрлүүлэгч Юнителийн салбар Сумын гэрээ төрлүүлэгчд хандаарай. Аа тий, Монгол орны хаанаас ч онлайнаар захиалаад гэртээ хургуулад авч болно шүү. Дидиш. Хангалт маань ер нь ямар эмхтэн үнд хаалгадтыг? Оо, өстой гоё асуулт. Яаж яас? Бас их сая бас их нэг сэтгүүл чимшиг байх юм аа. Хаяа сэ энэ сэтгүүл чим шиг асууж байгаа цай тий яг сайн асуулт тахгүй ойр би нөгөө нэг тамаа нэвтрүүлэх үзэж яхад ерөөс ийм асуулт орж ирээгүй шээ ханд анх удаа асуух гэж чамд бид нар анда туршилтын тулгар гэдэг анхны нэг үзэг асуултуудаас асуух чам асуулт цэцэрлэгтэй явсан гэхээр яасад явсан гэдэг асуулт чамд арай яагаад вэ айгүй ойрхондоо тий чи ч дүнгийн цайхан яг яасад төссөн юм шиг санагдаад ингээй айгүй хэцүү ямар эмхтэй тий за эмхтэй гэвэл одоо жоохон гоё өнөөдөр манайх нэвтрүүлэг бол гоё тийм Би 21-д залуугаас ямар эмхтэн үн таалагддаг нь асуух гэж байна. Надад бол амар кафтай байна. 22-той шүү дээ чи одоо энэ 22 байна. Гэхдээ энэ жил 22 хүрч чи одоо 45 хүрнэ байж байгаач. 4. 3 ятгахтай. Ямар эмхтэн зөв миний хувьд юм уу? Аха. Миний хувьд үгүй яасан. 21-д төлөвлөж хэлэх юм уу? Гэхдээ чи өргөөр биш юу гэж тийм аа. Тэгэл бүх орныг татлах юм гэж байхгүй шүү дээ. Чиний л хувьд. Хангалттай л байна. Миний хувьд зүгээр яг ингээд надтай Яг адилхан төрлийн үнэ л. Адилхан төрлийн гэдэг нь волейбол тоглодог уу? Гү гү гү. Зүгээр зан аашийн үед тийм адилхан төрлийн үн таалагдчихсан шүү дээ. Адилхан гэдэг чи ямагт ямар бид нар яаж мэдвэ? Би бас өөрийгөө сайн ойлгодог юм байна. Өч чихтэй яг чи шудраг хэлэхэд ер нь бол яг чиний насан дээр шүү дээ. Ер нь ямар ч хүнд шүү дээ. Ихчүүд өсгөд таалагддаг байхгүй юу ер нь? Ер нь тэгдэг бэйс. Ихчмэд өсгөө. Тийм. Өөрөөс чи ихч. Өөрөөс ихч. Гоё. Зорож 3 4 17 8 8 тахт бол 22 таны бол аюугаа харагдаж шүү дээ. За тэгдэг үсэн. Тэгэхээр яг л. Угаар тэгдэг байсан уу гэж бодлоо. Тийм. Үгүй. Юу ч дандаа. Гэхдээ мэдгүй тэгээд насмас нэг яа хамаагүй. Хоёр их ч үгүй харах дурггүй юм уу те? Нас хамаагүй гэж ахчих дээ. Тийм. Нас хамаагүй л харах юм те. Тэгээд тэр одоо 40 50 байсан хамаагүй маш. Тэгвээ миний толгой одоо гацчихжээ хөө. Толгой гацах болоогүй шүү. Манай нэвтрүүлэг дөнгөж эхэлж байна. Муу толгой гацах. Би ч бас эмгэгтэй хүний битэр сууж байгаа. Эмгэгтэй хүн за нэг ийм тийм уу. Одоо нэг ийм одоо жишээ нь ингээд жишээ нь би ингээд урт өстэй те эсвэл таймл өстэй тэгээд ийм нэг зөөлөн характертай эсвэл ингээд тийм жоох ингээд би өөрөө ийм зөөлөн хүн учраас ийм агрессив талтай ч гэдэг юм ингээд өмнөг чи эмгэгтэй хүний чинь тодорхойлдсон шүү дээ. Галзуу ч гэдэг юм уу? Тийм галзуу. Ер нь бол ингээд галзуу охтууд жишээ нь одоо таалагддаг өөрөө нэг тийж галзуу малзуу тийм яриа өрөө биш болохоор тийм дугаатуул байх зүгээр юм тий. Уу дугаатуул байвал тий би дугаа гадагш хоёр талтай дугаа. Харин ч тийм. Тэгэхээр эсрэг тийм. Тэгэхээр яг зүгээр ингээд яриа юм гэх юм уу тий. Үгүй юм бол. Ер нь санаачлахтай юм гэсэн үг. Уу уу санаачлахтай биш. Хүн санаачлахтай юу? Зүгээр л ийм хөвгөлтэй юм уу? За хөвгөлтэй юм гэ. За хөвгөлтэй тий. Санаачлах гэж яагаад буруу шүү. Зүгээр жигт ингээд өмнгийн тариал. Мангас санаачлахтай. Тэр чинь санаачлах доор. Санаачлах чинь заван уу. Солиороод чи заав юм. Би юм ихгүй стандаа 2 дугаар зүгээр л бодно. Одоо 22 үрцэн хөвгөлтэй тийм шүү дээ. Уу зүгээр би санаачлах гаргаж байна гэх. Танаа том хөвгөлтэй. Манай том хөвгөлт ч одоо 18. 9. 18 таа 18 таа. Хөвгөлтийн насыг би зүгэлээд шүү дээ. Гэсэн чи бодоод чи. Аа хүн. Олон хөвгөлтэй хүн ч бас тэгнэ. Томчууд нэг том болцоо. Томчууд наа. Томчууд нэг баахан гад томчууд байгаа юм уу? А бодож хариулж байгаа чинь. Тэгээд 18-19 гэдэг бодоод байгаа. Одоо 10 сүрх юм байна гэж. Харин тийм. Тийм. Тэр нь том болж байгаа шүү одоо ер нь. Эхнээсээ тийм. Эхнээсээ том бол. Танаа битэр ер нь аваас чи бүр 7-ын дүү юм чи.
Одоо хангалаа нөгөө Монголын лигийн тэмцээнд дууссан. Тэгээ хойлоо сайн нэвтрүүлэг хийх юм ярьж байсан шүү дээ. Бусад орн руу явах боломжтой. Чамд одоо яг ямар ямар боломжууд байна? Боломжууд нэгдэж байна одоо. Мэдээж Тайланд явцсан. Тайланд явцсан. Тэгээ Тайланд энэ жил явах гэжсэн аа болоод энэ жил Монголын лиг тоглоё гэж шийдвэр гаргаад тэг үлдсэн. Тэгээд одоогоор болохоор Солонгосын драфтт дахиж орох бодол байна. Тий. Солонгосын драфтт өмнө жил ороод тэнцээгүй. Тэг энэ жил дахиад нэг үзэндэ гэж бодож байна. Тэгээд саяхан бас битсэн Фошийн Фошоос ингээд яж наа чи ингээд хайлайтс бичлэгнүүдээ CV-гээ явуулаач ингээд. Тэг одоо тэрийгэ бэлдэж явуулах гал байж байна. Тий. Тэг одоо угсаа энэ жил төгсөж байгаа болохоор би саяхан герман менежертэй болсон. Аха. Тий, энд Монголд ажиллаж амьдардаг. Гэтэ германд саксны багийн менежер хийжсэн. Тим менежертэй болсон. Тэгээд энэ зун сургуулаа төгсчөөд германд очиж бэлтгэл хийх төлөвлөгөөт байгаа. Nice. Слого юм. Гэтэ энэ легионер болох юм бол Солонгос гэдэг Солонгосын юу яг өндөр үү? Аацтай ирнэ. Аацтай ер нь лигийнхаа чанараар бол өндөртэй орно. Хамгийн өндөр нь гордог баг тий. Чанар нь өндөр бас цалин өндөр ух тийм үү? Цалин өндөр. 100,000-ын үр чадвар модор 100,000. 100,000 доллар. Доллар тий. Оо. Сайн байна. 100,000 доллар тий. Пэк тийм үү? Тий. Сайн байна шүү дээ. Бодгоор волейбол амар хүчтэй юм шүү дээ. Чи үрч. Тий чи тэгэл юу юу тийм үү? Аа. Үр чадвар нь яг их хэр сайн гэж бодох уу? Аацтай юу? Аацтай Солонгос ч 6 дуу. Бас ер нь дээгүүр. Тэгээ Солонгосын лиг өөр амар чанартай болдог байхгүй юу? Азийн лигүүд үнтэй. Японых чанартай болно. Тэгээд араас нь шууд Солонгос их гэж урддаг. Тэгээд Солонгос ч өмнө жилээс Аз тоглогчдын драфт гэж тустай болдог болсон. Тэрнээс өмнө болохоор ганцхан нөө нэг нийт улсын нэг драфт болдог гэсэн. Тэгээд тэрүүн дээр нь дандаа нөө нэг Куб, Америк, Австрал гэдэг нөө сайн сайн орнуудаас ирчдэг тийм. Ирчдэг. Тэгээд энэ жил Аз тоглогчтой боломж болоход шөө өмнө жилээс. Тэгээд одоо жил болгоо явах гэх юм бэл. Тэгээд өнгөрсөн жил ч манай монголчууд чинь дөрөв тамирч очоод хоёр нь тэнцсэн шүү дээ. Одоо Солонгос лиг тоглож байгаа. Оо, бүр драфтын 1 2-оор яваа зү. Тий, нэг нь нэгээр, нэг нь дөрөөр. Дөрөөр тий. Тий. Оо. Тий. Тэр үед ч сонгогч 2 маань угаасаа 5 жил хинжээ Солонгос сурцсан ихтэй сургуулиудынхаа аврам аврал болоод үлдсэн. Гэхдээ ер нь одоо тэгээд солонгосчууд нэр монголчууд нэг угаасаа нэг маш ихээр одоо амьдсан. Одоо тэр чин гоё болцсон юм шүү дээ. Одоо тэр нэг хин чин шиг нэг юм лээ. Сүхөр юм лээ. Гурван шидэлтийн сая гурван шидэлтийн аврам нь болдог. Хин блэ? Сүхөө юу? Сүхсхөө үст тий. Сүх юм бэлээ. Сүхөл тий. Тий, сайн нөө тий. Аастарын тэмцээнээр Гостраар яасан тэр Америкт тоглоход ч гэсэн гурав самгийн юу хийгээл тий тэр нөгөө. Тий. Ази юу аврам аврам. Монгол буюу? Монгол хөө. Тэгэл чинь тэр нөгөө тэнд ус байдаг хүмүүс бас гой гой мундаг хүмүүс зөндөө төрж байгаа хөө. Тэгээд шоколад ингээд 20 жил болцсон тий. Яг уу энэ дэр нэг юм баг юм. Одоо чинь тэр шоколад яг үнэн. Наа тэр шоколад 20 жил болцсон. Тэр шоколад ахгүй тий. Тэнгүүд хангалтсан болохоор Монгол шоколад авч байгаа хөө. Инхиод Монгол шоколад авсан баг. Энд ялгаа байна. Энд ялгаа байна. Хамгийн гол нь. Тийм учраас нөгөө хангалын жишээг ингээ яриулаад байгаа нэг их одын тухайн баримтат кино хийсний юм хэрэг. Та нарт бас ийм боломж байгаа шүү гэдэг нэг гол тамирчдад хүүхд залуучдад Монгол шоколад гэдэг ч бас үүтэй. Тэгэд би одоо ингээ кино хангалаа. Одоо чиний ингээ нөгөө аавч ингээ бахархсан гэдэг шүү дээ. Чи бол анхын бахархлыг зөндөө төрүүлсэн ба. Яад бол чи 21 онд авраг болохдоо тий. Анхын клубыг тэгээ дасгалжуулж яхад нь анхын хүрээгүүд лигийн авраг гэдэг цолыг авцсан шүү дээ. Тэгэ чи бол бас бахархал мөч шам тэр үед юм хэлээгүй юу? Хэлээгүй зүгээр л ам тэрсэн. Зүгээр л тэрсэн. Тий. Тэгвэл аав өрөндөө үг цөөтэй л хүн юм байна. Тий, үг цөөтэй гарахаар жоох хурцсан. Яг тамирчтай юу тэмдэг баха бас. Тийм байх жоох. Тамирч юу нэг юу байгаа штэ. Би бол одоо шинэ боддیں۔ нөгөө Тэгэд нөө нэг би боддоо угаас аавцсан тэгэж боддог байх гэж боддоо. Ингээл тэг байнг сайн байна, байнг сайн байна гэдэг үйл тэгэл бас үн зэнэг болчихгүй. Тий. Нөгөө хөгжихгүй одоо би хөгжихгүй л гэж боддоо юм байна. Хөгжихгүй угаасаа л хөгжихгүй байсан баг. Тэгээ одоо би ингэж бодоод байна. За аав чи орно би байсан бол за ингэж миний хүүгийн ингэж гадагшаа легионер мэгэнэр болох замнал нэг л чинь ингэж яг гоё эхлэх гэж хэвчсэн чинь нэг сервис юм гарч ирээд амжилтаас нь хойш нь татчихгүйгээд эмгэгтэй хүний үр тал дээр аав гэж юу нэг зөвлөж хатуу юу? Үгүй яах вэ? Гайгүй юу? Аав нэг тэгж юу гэдэг юм уу? Тэр юм тэр талаар юу ч яард ярьж үзээгүй. Ээж болохоор зүгээр хүн ингэж хүнтэй өрхөж болно шүү дээ. Угаасаа ингээд хүнийг таниад мэдээ сурчвал ингээд ирээдүйд ч л хэрэгтэй. Тэгээд ингээд гоё хөөрхөн юм нандин үерхэл мөрхөл гэл өндөгнө. Тэгээд
Тэндээ 22 дэх нь нандан байхгүй байхгүй. Баг байхад тэгж хэлдэг байсан. Тэгээд үерхүүл зүгээр шүү гэж хэлдэг. Тэр нэг юм хэлж байна. Гондомоос хариглараа мэрглэрээд имэрч байна. Үг. Ерс тэгж ярьч мэж зүгөөд. Гэтэ харин Таиландаас ирсний дараа нэг тэгж ярьсан шүү. Одоо ингээ карьер чи хэлж байгаа ингээ өөрийнхөө ингээ үйлдэл ингээ дүүгэн үгэндээ жоохон цагийн жаваараа эдээ одоо карьер чи дөнгөж эхэлж байгаа чи ингээ саад болох хүмүүс өндөө биш үү гэж. Тэгж л ингээс. Тэ. Яг тэг тиймээ. Дижитал ээж аав юу? Ээж аав л хэлээ. Ээж аав л хэлнэ л дээ. Тэгээд одоо хэлэхгүй гэж яг нэр ингэсэ. Тэгээд 22 нас гэдэг чинь дөнгөж карьер эхэлчих чинь хаа байсан юм. Тэгээд дардан зам хүлээж шүү. Тэгээд сайн нэг аст. Одоо сайн бол гуцлаа сайн дардан зам баг. Өөрөө сэтгүүд шүүхээр юм хамаагүй байхгүй. Буруучих гэх юм аа. Ягаад ч дардан зам хүлээхгүй харин ч бүрийг сорил харин ч бүрийг хүлээж. Тэгээд бартаа гэж хэлчихэж байгаа талтай байна ч дээ. Сайн гоцсон шүү. Сайн гоцчлаа. Сайн гоцсон ч бас шууд банцсан даа бас гуцаж өгч инээс нэг шаарч. Юу баг? Заа усуу. Чи надаа. Манай дахиад кол гоо. You be hero. You can be a hero. За бэж гал юу асуу? Манайхаа энэ крафт кола. Тэмам таа. Чин нөгөө колэр нь уудгу, баг уудгу. Гэхдээ уудгу. Уунг тэгж уухгүй байхгүй гэхгүй. Гэхгүй үст тэ. Хамаг үст. Энэ бол Япон кола. Тэгээд нөгөө өөр ингэсэн амттай өөр ингэсэн онцлогтой нөгөө одоо Coca-Cola, Pepsi, Dr. Pepper гэдэг таатайхан. Энэ бол Япон кола. Тэгээд citrus spice-аас өөр өмөр цамтай. Энийг амсаа үзэр энэ гоё шүү. Өөрмц шүү. Тэгээд энэ болохоор харин нөгөө Балкан йогурт гэдэг нь Монголын анхны тетбакс авалгатаас хоруултай юм йогурт байхгүй. Тэр манай үндэсний үйлдвэрлэлийн бүтээгдэхүүн. Энийг бас хэрэглэж чамд бол нөгөө нэг гэмт бүртлээ сэргэлэхэд яс сайн байхад энэ цагаад хамгийн чухал шүү дээ. Манай хоолцож бас орой болгон сүүд хараад зүгээр. Наа балкан ууж гараа зэ. Орой болгон. Манай дотоодын үйлдвэр шүү. Тэгээ наав ээжийн дүрний өгүүлэл сэргэлт зүйл л миний хүү одоо гоё нандан мандан гар үрхээд мөрхөлтэй бас гоё л юм байна. Тэгээ одоо чи өнгөрсөн жил нөгөө үргэжчихсэн шүү дээ. Хэ? Өнгөрсөн жил найз охинтой байсан шүү дээ. Байсан шүү дээ. Тэр нандан. Тэр яг нандан байсан уу? Йоо. Тэр нөгөө Эх чи нандын үеэр байсан уу? Нандын үеэр айл эдийн завар тулаа ицсэн. Завар тулаа тахтай дээ. Энэ яг солиотой. Биш ээ, завар тулаа гэдэг нь нөгөө юугаа нөгөө харьцага завар тулаа ицсэн гэх юм уу? Муугаар битүү бодоод байл та гоёор чи. Чи энэ хилдэн зүгээр тэгж дээ болохоос тийм муугаар бодоагүй штэ. Үгүй штэ. Тэгэл нандын л байсан. Нанд. Ер нь бүгдэр л нанд штэ. Зүгээр чи үг нь гоё штэ. Зүгээр би нөгөө ингээ хүнтэй уйрахгүй гэж боддтой юм аа ингээд. Ингээд юу сөүлрээд байгаа юм. Гүй гүй хүнтэй уйрахгүй бэ. Тэгэхгүй л ингээд би чинь ингээд хичээлдээ явж байгаа оройн бэлтгэлтэй тэг тэмцээн уралдаа ингээд энэ зун ч нөө дөрөв удаагаад дөрөв тэмцээн ингээд гадагшаа яваад ерөөс ингээд хүн цаг зарцуулж чадахгүй тэг. Хүний хүүхд ингээд гомдоочих гээд байгаа юм шиг. Тэгээд угсаа тэг. Тэр хүн цаг зав гаргаж чадахгүй нэ гэдэг шиг. Тийм тийм. Тийм болохоор зүгээр нэг хальт нэг уулзаад тэг гэдэг юм аа. Юу гэсэн юм. Яйдж байгаа юм шиг болонгот үүдээс ойлгох болсон. Чи надаас ойлгохгүй асуудал юм гэж юу яаж бодов? Хэр чи яг хаач ойлгох юм дээр ойлгох юм дээр би ойлгож байгаа. Гэхдээ энэ асуудыг асуухгүй би бааж юм биш болох гэдэг байхгүй ойлгож байгаа. Бааж яг чи биш болох гэдэг байхгүй. Тэгэл ер нь ингээд хүнтэй тэгэж байн хамт байхгүй. Ийм дотно байхгүй. Тий. Хаяа нэг уулзчаал тэгэл. Нандан байхгүй л гэдэг юм. Амар сонирхолтой. Яа юу сайн ойлгосон бүү. Сайн ойлгосон. Миний ухаантай шүү. Нандин биш. Нандин. Хоёрдугаар сууг дээр чамаггүй зөв ухаантай байхгүй. Нандин байхгүй л гэж чи яасан юм. Гэхдээ хараа. Зүгээр нэг хаяа нэг уулзаад яа нандин байхгүй гэж чи. Хангалаа тэгэндээ тэгэд юм ч нэг төлөвснөр ч болдгоо юм да. Тэгжид л нэг өдрийн бодол шөнийн зүуд орой унтуулахгүй нэг цараа гараа л ирдэг юм да. Батны. Тэг чи чи мэддэггүй. Чи мэддэггүй байхгүй. Тэг чи ингээ нэг ном сумтаа нэг тэнийг утсан байдэн штэ. Маг харваа хийж. Тэг чи харваа. Амар хэлээ. Тэг чи амар тэг тэгэл тэгэл дуусчдаг байхгүй тийч тэр чи дуус тэгэл чи тэрэн дээр чиний юм бодохгүй модохгүй өдрийн юм бод шүнийн зүйл болгоо штэ шүн нь нойтг нь л болдаг бүр чи бодтоо танаа авч замтай ийм ярихгүй гоос ярихгүй штэ би чи аав яг авто чи тэцүү ингээ тэнэгтэй суудаг гоос би чи аав чим шимч ярьж байгаа Манай авто дэцүү хүмүүс юм бэ гэдэг юм. Манай бааж яа гэдэг нэвтүүлэгч юм шүү дээ. Бас бэлгийн бас тийм бас нэг юу боловсрол олгоод дээ нэвтүүлэг шүү дээ. Бас давхар. Тий, олсон. Зөндөө сонссон. Чи нэрийг мэдгүй. Чи яг өөрөө хамаг цагийн үр дээрээ суудсан юм шиг бодоод байна уу?
Энэ чинь entertainment нэвтрүүлэг. Тэгээ манай сингийн төгсөөр юу нь волейболын лигийнхан бас яалтчгүй царилэг залуучуудын нэг нь шүү дээ. Магаан багхгүй. Битүүл лав залуутай юм царилэг баг. Нэг чихээ айцсан чинь нэг мантуу шиг царилэг байлгүй гэсэн юм үнэндээ бодд байл. Чи мич ингээд зэн хүмсэн хүмсч зур зураа айцсан. Юу яа хэлэх юм ааш юм баг тий. Чи цаашаа гар даа на тэр хүмсэн. Чиний хүмүүсийг очиод харчаад дээр ёо. Талын өгчихгүй гэж бодож байна. Чи сая 2 нандагийн дугаарыг үзсэн үү? Үзэгүй юу? Арай амжаагүй юу? А тэр сүүл орсон нэг 2 хамтлагийн арай амжаагүй. Чи тэр юм. Чи нэрийг үзүүлчих юм даа. Чи бүтэн бэлгийн боёод. Бэлгийн боёод чи ингээд зүр ягаал туусан зүгээр. Тэр яг нэг финалын үеэр гарсан баха. Гэхдээ сая дөрвөн орд гарсан. Одоо гараад 3 орж шүү дээ. Бүтэн боловсраад дуусна. Бүтэн боловсрал нь. Тэр үгээсээ бэлгийн боожлтыг гөрж ирсэн гүцээ гэж өгнө. Тэг манай ч чичээ тийм хэвэл дорцсохгүй. Тэг өнөөдөр чиний нас чи яг нэг бэлгийн боожлтын шалгалт өгдөг нас ихгүй 22 гэдэг чи тийм шүү дээ. Ой. Балтшин нэр. Гэтэл тэр сахаа яац юм бэ тэр хүмүүс нэр. Юу таны хүмүүсийг таны толгойр ямар сонинд. Өсөг удаан харсан чи. Чимэг ингээд гүйдэг байна. Чимэг дүүсэж гүйлээ. Тэгэхэд анхудаа ингээд би ингээд ягаа өчгөр юм шиг гэдэг байж байгаа чимэг үгүй. Бас наа чи бас юм байгаа үз. Энэ яг камер асахгүй найзууд дундаа бас балдах нөр харьдаг. Мэддэг байхгүй юм. Тэгэхээр ерөөс ингээд дарж таахгүй юм шиг гэдэг. Тэг ингээд л болохгүй. Ингээд таахгүй ерөөс болохгүй тий. Тэгээд яасан гинэ найз. Амигод яасан гинэ. Ата. Та тэр хамдаа гихийн дугаар дээр ярьсан л үгүйс тэр чинь хүн болов үйдсэн. Яасан. Амигод яасан гэж юу? Кантигийн гадаад таарснаа оруулахгүй нэ тэр гэдэг чинь тийм болоогүй шүү дээ. Яасан. Чин цоорлт гэсэн юм чи яах юм. Үгүй харин тэр чинь юу байсан хгүй 100 би нөгөө нэг дадлагт гарцсан. Тэгээд нөгөө Монгол улс чинь Монголын өвлөлийн төвөнд анхны Азиас хүрэл мэдээл авсан жилээсэн шүү дээ. Тэгээд тэр тэмцээнд би чигшээгийн 4 тэмцээн байхад би ганцд нь явчихдаг байхгүй юу? Ганцхан тэр тэмцээн. Яг тэр үед нөгөө нэг 3 дахь курсынхаа 100 нөгөө нэг дадлагт гарах хэрэгтэй байдаг. Би тэгээд орондроо судалгаа хийх гэж дадлагт гарцсан. Яг таарсан үе өвлөлийн төвийн дараа шүү дээ. Тэгээд гарцсан байж байгаа тэрэд медаль аваад би бас энэ нөө дадлагтай байж байгаа амар баярлаж байгаа ш нь ингээ багийнх маань ингээ медаль авчлаа гэд. Тэгээ би ээжтэй хамт ингээ номын сан дээр явжсэн чинь суур ингээ найз нэрчлээ ингээ ирж баяр хүрэхгүй мүү гэд. Тэгээд тинчээ хүүхдийн зууд явж байгаа гэхгүй. Тэгээ би очиод баяр үргээгээл тэгэл очихдоо танд таарсан ш та тэрий тэгэл би тэгээ уулзчихлаа. Би зөв би чамтай гудамжид ярилцлаа гэж хэлсэн. Би яасан юм аа? Та кантигийн гадаас орж идэхгүй байлаа гэдэг. Суур хэлсэн юм чи яах юм? Суур хэлсэн байхгүй. Сайн хангалыг 21 хүрээг өгөөд оролцсон гэж таа гэвчихсэн юм чи яах юм. Зөөрө хангалаа. Чи тэрийн хүмүүс гэж хэлсэн. Би суураас өөрөөс нь асахгүй. Эдний юм шиг. Ха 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 одоо 2 хоногчтой гэдэг. Тэр ч яг хөө нэр 12 хоног байсан шүү. 14 дуутай байсан бах тий. Тийм тий чи 7 сар наадми өмнө ахгүй юу? Тий. Наадми өмнөх нь 7 сар дөнгөж гарцсан юм байсан үе ахгүй тий. Наадам дуусаад ээ. А дуусаад юм уу? Тий. Гэхдээ шүү. Наадмор чи бидэд Тайван тэмцэн дэсэн ахгүй. Гэхдээ царай ямар чухал уу? Бэби царайтай хүмүүсүүд чи ер нь 26-аар өрцөн чи гад айдгийн шалгаатай юм биш үү? Тий шүү. Аа. Тий. Зөв хойгоо чи 15-аар орсон чи шалгахгүй. Ахаа таа. Чамаамаг бол шалхахаар аль та чи өө чи яа та гэдэг шалхахаар юм. Одоо уустай хамаагүй үстэ. Одоо ч шалгал шалган ихтэй ч үгүй авч явж байгаа үстэ. Одоо уустай шалхахын зүйлд ер нь 21 хүчтэй яг тэр нэг бааранд орох мэдрэмж юм байна. Одоо бол яг нэг одоо бол би том болцсон юм байна ш тэгээд. Тэгэхгүй тэгээд мэдрэмж ээ. Мэдрэмж байна ш тэ чи өмнө орж ирэхгүйсэн ш тэ. Одоо би тэгээд нөө өөрөө бүжилж мүжилж чад тэгэж яадаг болохоор нэг мэдтгэв. Тэгээд над нэг цогцсон газар байна. Аа би ч юм нөгөө баарыг ганцхан бүжиглэх газар гэдэг ойлголттой ч юм нэг өөрчилж өгье дөө. Тэр чинь бүжиглэхээс өөр бас зөндөө юм баг шүү дээ. Гоё. Фан болно, найз нөхдөдтэйгээ ярина, буу хална, гоё хөгжим сонсно, нүд ажиллана гэлтэй. Тэр юм уу шүү дээ. Нүд ажиллана. Наа чи чамаа үргэлгэндээ явуу шүү. Битээ тэгээрэй. Чиний карьер бадрын шүү. Гүүш харин гэхдээ ер нь гуруулаа байж байгаа тарин өстой бид нар нэг үргэлгэнд явуулахар дандаа нэг ихэд буруу хүмүүс гэдэг чи юу дараа үргэлгэнд явуулахдаа хамгийн нэг хүмүүс гэдэг батны явчих шүү ээж авчих нэг л үг үзүүсэн байна одоо ингээд үг үллээ болгоомжтой цэгэнжиг баажи манд шиг хүмүүсээс ялангуяа хол явахтай наад чи миний нүдэн дээр миний нэг найзын амьдралыг оронгоор нэргүүлж чадсан юм шүү дээ тэр хүн баажиг дагаж яваад архинд орох шигсэн баажи өөрөө уухгүй тийм бигээ л яваад байна нөгөө хүн архинд ороод бүр гэр мөртөө хонохгүй манахгүй болоо нэг нь ирүүл нэг зөвхөн. Аха.
Тэгээс үүдээ ингээд бүр ингээд тэрнээсээ ингээд давж маа. Тэгэхээр наад учраас хүний амьдрал. Гэтэл тэр үндсэн багш нь өөр баха. Хүний амьдралыг сүйтлээ шүү. За ойлголоо. Аав энэ насны гэж бодлоо шүү. Үй, тийм байхгүй. Наа ч бас аймаар ярьж байгаа. Бидний дунд найз л та. Тэгээд гэтэл чиний юм боддоо. Уух үед нь хамт угаадаг хүн энэ шүү. Би уухгүй гэж бод. Яах гээ. Би за болоо. За бас. За энэ хүн оролцоогүй юу? Яа энэ хатсан тогт хүн байгаагүй те? Байгаагүй байгаагүй. Хоёртой бол нэг үнэнний гэдэг нэрээр нэг ч шоуд жаагүй. Үнэ гэлээ. Үгүй тэр хүн энэ хүнтэй гэж байна. Байгаагүй байгаагүй. Тэр үед үү? Байгаагүй. Үгүй ойлгоод байгаа ч удаа байхгүй байгаа юм биш те? Тэр чинь мөр дараа нөхгүй. Тэр чинь нөгөө нэг ингээд затирцсны дараа. Цамбрага алдсны дараа хүлээдэг. Аа тэр үйлэддэг ахын хоёр ах юм байна. Тийм шүү дээ. Аа нэг дандаа бичлэг болгон дээр үйлэддэг гэдэг. Хин ах шүү дээ. Чи яа ойлгоогүй цайтай байгаа шүү дээ. Надад бичлэг нөгөө чи үүсэх юм. Чи төсөөд мөсөөдөр нор нэр 2 цагийн дараа батны үйлээс ууж шүү. Тэгдэм да хүмүүс юм. Ер нь тэгдэм. Гэтэл ер нь чи зөөлхөн байх гэсэн үг л дээ. Чи ер нь хэр зөөлхөн хүн бэ? Ми нүлэм сорих шүү дээ. Нүлэм сорих нь дор өлчихө. Жогоо сэрэл үлээх. Жогоо сэтгэл хөдлөлгөөр шууд үлчих. Сэрэл үзэл үлчих. Би тэр одоо автод хөвлөж байгаа бичлэгээ үцгэр одоо үрт үлдэж шүү дээ. Гой мөчлөлтөө тэр ойлхоо хойшлоо хойлхоо шүү дээ. Тэр чинь тамир чин тасгалжуулагчаар тэгээд юугаар тэгж байх ховор шүү дээ. Тэгээд чи амар ховор мөчтөр тэгээд хоёр тэгж баяраа тэмдэлж тэр бол өөрөө манай Монголын спортын түүхэнд үл ховор мөчүүд нэг болж байгаа байхгүй. Тэгээд тийм гоё юм дэр ойлгох уу? Ойлгуул яах вэ? Тэр чинь үзээд хүн баг ойлгох байхгүй чи чи гэдэг. Тэр чинь харин гоё мөч. Би бүр тэр бичлэгийг бас яг үзээд сэтгэл хөдлөл үйжсэн. Тэгтэл хол ухаар зэрэг шүү. Аюултай шүү. Тэр чи өөрөө тавигдчихгүй арихгүй чи боддоо. Намайг ингэж амар тэгээд затир тэгээд хамт явж байгаагаа бол затируулж нохон замаар оруулж штэ. Тэр баг амдэрлээ алдаад байр орноо зарж мараад. Баттай шоуд. Нэг хөтөл. Тэр нөө хүн нөлөө аюу сайн нөлөөлч чаддаг юм байна те. Ямар ч сандаа ингэ бажи ял блог дуусны дараа би бажигийн зөвлөгөө аваад эхнэртээ очиж үг хэлж оройж байгаа хэрүүл бол. Амар буруу сумл наач ёстой хэрэггүй. Зүлгөө мөн амьдрал дээр мэдэрсэн юм байна. Зүлгөө мөвлгөөг нь сонсох ямар ч хэрэггүй. Та сэтгэлээ тайлбар. Энэ нь ингэ томорч байна. Энэ өөр буруу ойлгодог байхгүй юм. Буруу. Одоо ярьсан юм чи хүн чинь ингэ хүн чинь ингэ ойлгоо аа ингэ юм байна. Ухаантай ингэ юм байна. Жохон өөртөө хөрвөөгөө. Өөртөө хөрвөөгөө жохон бодож байгаа гэсэн шүү дээ. Экос эрүүл мэндийн бас. Тий. Шууд очиж буруутаж байгаа юм чи. Тэгэхээр нэг юм л дээ. Я хийснээр нэг ч ихсчих юм. Гүү гүү хийсний шууд авчаа шууд гэдэг. Дотор хөргөөж өгөхгүйгээр. Чи тэгэхээр нөгөө энэ бас нөгөө юутай байна гэсэн. Чи ер нь одоо мэдээж тэгтээ карьер чинь дөнгөж эхэлж гин гэж хэлж байгаа чинь ер нь волейболыг ер нь хийд хүртлэх тоглоё гэж боддоо юм. Энэ волейболын би чинь болё гэж хэлсэн цагт болох уу? Тэгнь. Тэр чинь волейболыг хийд хүртлэх гэдэг. Би аа ер нь ид үйдээ гэдэг 30 33 2 гэдэг тийм л хэрэг те. Би тэр үедээ гэтээ би волейбол хийжээч болдохгүй хөө. Ингээд тоглож дууссан ч гэсэн зүгээр амдэрлаа волейболыг үр төсөөлөх харахгүй юм чи тийм ээ. Бага ухаас ч ихлэ бүх юм чи волейбол гэсэн юм чи. Тэгэл гоё карьерээ дуусгачаал гоё мэрэгсэл сураал гэж боддоо шүү. Гэтэ одоо нэг эхлээч байж яриад байгаа. Гоё гоё. Тэгтээ гоё юм. Чиний нэг түрүү хэлсэн дэрвиг утах юм бол нөгөө одооний үед маш их давуу тал байна л да одооний тамирчдад. Чи үнэхээр мундаг байж чадвал чи гадаадын лигт драфтд нэр өгч юм. Легионер тоглогч болж болж юм. Тийм биз? Байгаагүй шүү. 90 оны юм байсан байхгүй шүү. Боломж нь байхгүй юм чи. Гарцсан байхгүй. Одоо гарч байна уу? Байна. Одоо сагсан мөгөл харалтаа тийм биз? Монгол хүн ингээд те NBA-ийн драфтд нэр өгөх гээд байж юм тийм үү? Одоо чи яа тийм Монголын лигийг харалтаа. Дандаа гадны ингээд нөгөө серб юу грек тасаж уулагч нар ирсэн байна те. Энэ бүх хүмүүс үчи Монгол ингээд нөгөө коннекшнүүдээ тогтоогоо те. Эндээс тоглогч нар хам тийш нь авч яваад ингээд сургаад багаас нь те. Одоо шал өөр юм бүх юм нээлттэй үйд чи ингээд байгаа нээр гоё юу таах байхгүй. Тэгээ нөгөө хэдэж мөнгө олдохгүй гэж боддог байлаа шүү дээ. Спорт бол юм тийм. Медицин спорт бол зүгээр орой ангийн ажил хийж гад орой ажилла тарж ирээд тоглоал те. Тэрнээсээ кайф аваад тийм бисэн бол одоо медицин тамирчин гэдэг хүн чинь шал өөр болчихлоо шүү дээ. Өндөр цалинтай. Гадны лекцээ тоглоомсоо хэлдэг шүү дээ. 100 сая доллар гэдэг жишээ юм л сонгоцдаг. Тэр чинь өөрөө. Тэгэд нөө нэг одоо би сая Тайланд яваад Азербайджан руу сүр цоожоо хоёр яваад тэ одоо ингээд юунд Солонгос хоёр тоглож муул шигээд тэгэд Аз ер нь дэлхийн одоо агент том том ингээд лиценцтэй агентууд байгаа. Ер нь Монгол тамирчдаг амар сонирхож байгаа. Яг одоо л. Тэгэд өмнө нь ерөөсөө тэгж нөө нэг бид чинь гадагшааж тэмцээнд явж үзээгүй байжсэн чинь өнгөрсөн жил дөрөв тэмцээнд яваад Азийн чемпионатын тэмцээнд анх удаа ер нь ингээд оролцож үзэж байгаа байхгүй. Тэнгүүд бид чинь нөө нэг угаасаа л нөө тэмцээнд явж үзээгүй чинь Азийн хүмүүсээс Ази бус тусаас муу юм байна гэхээр муу биш.
яг ингээд хувь хүнийх нь тэр өсөлттийн хэмжээ, тоглооны хуурд тэр юу скиллүүдийн ингээд хараадахаар дутаадах юм юу байхгүй. Давнуу хэсэг дутаадах юм байхгүй. Систем л дутаа байна тийм. Тийм, систем. Тэгэхээр бичлэг хөвч мөн өвч тийм. Бичлэг бичлэг. Тэгэд одоо ер нь агентууд амар их сонирхож байгаа. Ер нь Монгол тамир монголчууд ч ийм тамирчд байд юм биш тэгээд. Тэгээд сая Ираны туслах тасчлуулагч шигшигийн туслах тасчлуулагч өмнө нь шахтраас цогт ирсэн. Тэр тоглогч юу хүн тэгжлээ. Маш ур чадвар сайтай ингэж тоглогч зөндөө байна. Дээшээ тоглох. Гэхдээ тэр нэг professional тоглогчийн тим mind тим байхгүй байна. Тим юм угаасаа суулгаагүй байна. Тэгээд нэг өөрсдөө ингээд ур чадвар нь байгаа мөртлөө яг тийм болгоогүй байл гэсэн утгаар нэг тиймэрхүү юм ярьдсан. Тэр үнэн л байна тийм. Тэр үнэн адаглаад нэг дасгалжуулагчийн хэлсүүгийг шууд хүлээж авах тийм. Тэр мэр чинь мэрэгжлийн тамир чинь л байдаг л зан төлөв шүү дээ. Тэгэхгүй муухраараа зүтгэн тэр чинь ихлээр энэ юм болно шүү дээ тийм. Дасгалжуулагчийн хэлснийг ойлгож байгаа мөртлөөсөө биелүүлж чадахгүй ч гэх юм уу ингээд янз янзын асуудал гарна гарна. Тэгэхээр бас ялч юм аа Монголын футбол бас гоё наа гоё юм. Гоё гоё. Тийм. Үнэхээр бас топ байгаад байна тийм. За чам спорт сурчлах юм юу байна? Баярлалаа. Надад хоёр мантуун болж байгаа шүү дээ. За манай Holy brand бол шинэ брэндтэй болсон байгаа. Шинэ холтой болсон. Шинэ холтой. Өмнө нөгөө нааша цааша мантууд гахаа байдаг гэсэн. Ингээд мантуун буудтай болсон байгаа гэдэг нь сэтгэл таатай байна. Тэгээ мантуун буудсан нь бол юу гэсэн үхрийн мах хоньны сүүл улаан буудаан гоор л тийм. Тэгээд байцаа сонгон сармсгаар бүх юм орсон. Байц тийм ба тийм. Бүгд байгаа. Тэгээд дав спейс бүх юм байгаа. Тэгээд 25 минутын нэг жигнэл бийлэн тэгээд амт бол бас маш гоё. Тэгэхээр одоо ингээд дараагийн брэд гарч ирлээ. Дээрэс нь одоо ингээд буус чинь тэгээд ямар гоё хол үлдээ. Хүн болгоны л дуртай байна шүү дээ. Мантуун бууз зэрэг ялангуяа Азад бол мантуун бууз тасархаа. Number 1 шүү. Ер нь тасарсан шүү. Тэгээд мантуун бууцыг ингээд хоолтой гарцсан. Тэгээд бүх салбаруудаар нөгөө номин FS E-mart бүх салбаруудаар байгаа. Тав хүн аваараа гэдгийг хэлмээ. Герман технолог Монгол шарыг Юби Европтер гойд хартард айлж бааж. Тэг. За би манай юу бол эндээс бааж би өдөртөж явахгүй байл тэгэл. За амттай мамттай юмд хүүшгэн үнтэл. Пауэр шоу. Пауэр шоу яриг уу бэрэг бэрэг. Би яаж нандин байгаад талаар нь л яа. Йоо энэ нандин орой гарахгүй. Тин нандин толгоноос. Чамаг өнөөдөр сүшин баг нандин хангалт гэх байх. Нандин гэж өгдөг. За Тартай хамгийн гой тарт нандаа болох үү те хангалт шин. За довтлогч нандаа акцаж байгаа. Би нэг авчих. За амар автгаал авъя. Үй энэ бүр өнөөдөр амар гой шин биш. Эсэ данда хууч юм авчих тийм ямар хэрэг юм чи. Данда шин гэдэг шүү дөгшөө. Тийм л дээ. Гэтэл бүр гоё. Бүр фреш фреш хэвчихсэн шин. Энэ гоё. Энэ баг сай. Нүгүүд 2 цаг өмнө л гарч. Юу юм хот юм гой тарт. Гоё шүү. Хмм. Хэрэг. Аа гоё. Чи намтад амтад шинтэй юм дуртай байсан тий. Бас хөхгүй. Гүү. Аамаар дуртай. Зүгээр ирзэн ч хэрэг зүгээр зүгээр хэдчих юм өстэй. Тэгвэл аалах ш. Ирзэн ч хэрэг юунаас гаргаж авдаг юм бэ тэхүү? Гүү надад чи зөндөө хүмүүс хэлсэн нэмэргүй юм лээ. Гүү чи юунаас гаргаж авдаг? Би мэдэхгүй л байсан ч гэхгүй. Мэдгүй ихтэй тэр нэг гахаан шир мэрэгэн. Би тэгсэн зүгээр жилат юм өстэй. Тэр жилат хоол зүүн хоол зүүч гүдэр жилэнгийн чинь тэндээс гаргаж авдаг хэвгүй. Тийм. Тийм. Гэхдээ ихтэй угс тэгж хэлээд чи би итгэх болохгүй мөлий. Биш ээ. Муухай та нэг юм үстэй. Мах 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 юугаар тэгж орж штэй. Тэг чи зүйл байж штэй. Манай хоол зүүч зүүлсэн чи ингээд чихэр иддэтсэн юм жилатинтэй юм яавал тэр шүрмсний юу юм айгуу сайн өдөртөө гэж хэлээд штэй. Би тэгж хэлээд байгаа хэвгүй. Тэг чи нөгөө энэ би чи нөгөө Лексийн ламар одомгийн тоглолт юм гэдэг. Ламар одом гээд 2010 оны НБ-ийн амар мэдхгүй. Кобигийн хамтрагч байсан. Тэр үед тий. Тоглолтод ирэхдээ атга дүр юм чихрүү тавьчихад заяа. Аминдаа амим. Тоглолтын зур шиддэг гинэ. Тийм. Тийм. Тэгээ тэр үний карьерд амар гоё үргэлжлээд удаан явсан.
Тэр нөгөө чихэр мэхэр тэргээ төсөөдрөө шатаага гаргачих байгаа юм чи тийм биз дээ. Оо ингэсэн. Яг наатан дэж ажиллах нь 21 оны лигээр манайх семи финалаар тоглож исэн чинь миний толгой өргөд ухаарчлаад талбай дээр. Үгүй ээ. Тэгээ би шон надцсан. Хоолой богдод. Амьсгаагүй болов. Тэгээд оройн шууд тоглолтынхаа дундуур яваад яралтай төрүн төсөлмж дээр очсон чинь юу цусантах хүчил төрөгч баг байна гээд. Тэгээ баг шинжилгээ өгдөр өгсөн чинь сахарын дутагдaltaй байна. Тэгээ сахарын сахартай байх ихтгээсээ дутагдах нь хамгийн ойлтой юм биш үү? Тэгээ яасан гэж чинь тэрний өмнөх зун 21 оны лигтээ бэлдээ зун аим бэлтгэл хийсэн аахгүй юу? Хамаг эрдсэн алчлаа. Ээж бүр захаад чи наач эрдсэн чихрээ одоо бол чи одоо ингэдэг лигт ингэ зорч байгаа. Одоо нэг зун ингэ бол идэх байл гээд. Тэгээ би тэр зуны бэлтгэл ээж үгээр байгаа. Наа чи бие чи хатан гүшрүүл ингэ. Тэгээд бүр ерөөсөө чихрээдэхгүй заяа. Ямар чихрээдэхгүй эрдсэн чихрээдэхгүй болохгүй тэ. Тэр хэрэгцэн чинь хүн их хэрэглээтэй байж хаад багсаар чинь гас ундын биш. Тэгээд тэр нөгөө нэг тэр зууных нь хорн гараад тэгээд цаахрын дутагдалтай болоод тэгээд эмчээс суусан чи одоо яах вэ гэсэн чи хэрэг. Оо шаргасан зү. Тэгээд багийнханд очиод одоо инглээ чихэр идэл гэж ингэсэн чи манай багийнхан хөгжөөд имж байгаа хүмүүс баах чихэр авчихсан. Би зүгээр тэр зам жаргаж байгаа юм чи. Нөгөө 6 сараас хойш чихэр идэг үүн чи. Гэхдээ хоёроо нэг юмараа гадлах юм байна чи. Баачих нэг юм. Хоёр юмс ягста чихэр идэх тэр байх. Наач нам яаж идэх юм бэ? Хураа. Би бас та гой идэв штэ чихрийг. Эзэн чихрийг бол ёстой чигкэн барьж гад дуусгах штэ. Тэр угаасаа хуу ингэдэг нэ. Хүний би юу дутгалаа байгаагаар нэгтэг гэдэг штэ. Тэгэхээр чиний угаасаа бусдаас илүү чихэр ингээд яадаг учраас чихэр идэв. Тэрс чи ханаад ирвэл чи би чин цаанаасаа ингээд чихэрэндээ пэлэг. Юу хандгуу. Тэрс би бас угаасаа чи нөгөө спирт тогт хэрэлдэг хүмүүсүүдийг. Тэгээд энэ нөгөө чихэр чи ингээд нөгөө биед ягаад тэр нөгөө тэр нь бас нөхдөг гэдэг чинь. Аа яг үнэ. Спиртиг одоо чинь нөхөх бас нэг юм. Чихэр байдаг тийм. Тэгээ нөгөө огт арих мэрх уудгүй шүү дээ. Тэгээд энэ вирусэрсөө наач мэдэн би бол чихрийг бол тэг хоош гэдэг хөх. Тэгээд вирус муутс юм аа чихрийн шийдэг гэдэг юм аа. Тийм. Тэг чихрийн шийдэм бич хаалга. Ялуу юм аа. Тэгээд хайр бо мари бо бол би зүгээр ястаа чинь. Хэн бужигнуул шүү дээ. Хайр цагаар цагаар мэдэн. Тэгээд хүмүүс нэгэд гэдэг энэ зарим юмчтэр бас буруу мэлээд байдаг хөхгүй. Чихрийн шийдэнтэй боллоо. За чи бити юугаар вэ? Бити эмчнэрийн өмнөөс дүгнэлт хийгэрээ. Эмчнэр л дүгнэлтэйг. Гэхдээ би зүгээр зарим эмчнэр гэж хэлж байна. Бас юм аас нөгөө ингээд хүн үндэд таар хүний организм чинь өөрөө өөрсдөө хүн болны организм ялтдаг уу? Ялтдаг бол чинь болохгүй. Чинь бие нь хараа шүү дээ. Энэ биен дээр чихрэх юм дуусан шүү дээ. Тийм үстэй чи. Тэгэхээр хүн хүний организм өөрөө тэгэхээр хүн хүний өмдөж явах организм өөрөө. Тийм учраас би хэлээд шүү дээ. Бас бүхэн адилхан биш гэж хэлж байхгүй. Тэнгүүд нөгөө ганцхан эмчнэр бүхэн яг тийм байх ёстой юм шиг байдаг гэж хэлж байхгүй. Тэгэхээр хүн яриас юм өршүүл гэдэг хэл гэсэн. За, өнөөдөр би одоо нэг гоё юм явъя заа. За. Тэр сууч хамт. Өнөөдөр манай PC модоос цоо шин утсыг санал болгож байна. За, ямар утсан юм? Honor гинөө? Honor. Honor. Huawei. Huawei юм уу? Huawei. А Huawei-ийн хлим ардаа юм арьсан байдаг шүү дээ. Тэгээд энэ хятад бол угаасаа энэ юмд бол солирцсон шүү дээ. Аа. Технологид бол одоо машинууд нь яаж ийнэ. Энэ гар утс мар утс бол солироод утсаж байгаа шүү дээ. Тэгээд Honor гэдэг утсан ягд би нэг Honor-ыг санал болгож юм хэр нэг тийм хямдхан. Ер нь бол энгийн хэрэглэн зүйн хямдхан утсан. Тэсэм төсөө маш өндөр чадалтай. Энэ 19 цаг 12 цаг тасалдахгүй тоглоом тоглож байна. Тэгээд тусдаа тоглоомын чиптэй. Оо бүр батарей солиотой. Батарей 19 цаг тасалдахгүй одоо яг юм үзэх 12 цаг тоглох тийм үүтэй. Тэгэхээр энэ бол утсууд өөрөө супер утсаа байхгүй. Тэгээд энэ нэг тусгай гейминг тийм чиптэй болохоор энэ нэг хална гэж юм байхгүй. Тэрс нэг юу бол 100 хэдийн пикселээр 120 пикселээс байгаа. Чи камерын дөнгөж ингэ цаашаа. 120 пикселээс. Тэгэхээр энэ өөрөө супер утс байлаа. Манайхаа энэ нэг оныг зөвхөн PC модоос тавих хавар. Энэ үрс маш олон тийм давуу. Тэрс нэг шилэн энэ хамгаалт нь шүү дээ. Ялтаа. Энэ нэг дэлхийн нэг юуны стандартаас нэг үнэлгээ авсан. Тав гэдэг үнэлгээ авсан. Энгийн одоо утсны шилнээс энэ 10 дахин илүү бат бүх тийм гэсэн. Тэгэхээр энэ үрс Huawei-ийн утсууд ингээд бас тэгээд энэ ерөөсө сая 299 мянган төгрөг удаад гэж байгаа. Тэгэхээр сая 299 гэдэг бол ерөөсө одоо дундаж утс болчиход байна шүү дээ. Одоо тийм үстэй. Уснууд чинь 4 5 6 сая болчиход байна шүү дээ. Одоо үнэтэй утснууд. Энэ бол яг хангалттай юм го хэрэглэх юм го утс байгаа юм шүү. Тэгээд зөвхөн PC модоос тавхын бас худалдаа авах боломжтой. Миний мэдээж PC модоос тавхын Huawei-ийн Honor за дээрэс нь энэ Samsung Apple те бүх энэ утснуудыг урсгах худалдаа авах боломжтой байгаа. Тэгээд
ухаалаг гар утсыг зөвхөн бис юм болоос та хүнд өсөлмөр ээ. Хамгийн гол нь үнэ хэмт үзүүл цайтай юм дээ. Авраг ядаж хаанаас авснаа хэлчихэлтэй. PC Mall дээр урдчлагаа хөнгө ой дахиад за. За. PC Mall дээр хэм хэм хэмдрэлтэй бас урдчлагаагүй зээлэр өгч байна. PC Mall дээр хөнгөлттэй бас урдчлагаагүй өгч байна лээ. Зээлэр. PC Mall-ийн хөдөө орон нутгийн бүх салбараар малчны аа данс ашиглан өссөн гар утсаа урдчлагаагүй лизингээр аваарай. PC Mall. Үгүй тамина. Энэ мөн Атай дэ? Угаасаа Samsung-ийн Acer Атай Атай. Өнөөдөр ихтэй манай хаста зочин сты гойц ч манай хөөх. Хөөх юм аста гэж. Бас 21-нд дээр бас би байсан юм шиг санагдаж байна. Би ихтэй 21-нд бас бужинуулчих юм хаа. Бужинуулчих. 21-нд дээр чи юу гэж явсан бэ? 21 гэдэг чинь 2001 он. Намаг дагацгүй. Уу арай. Намаг дагацгүй гараагүй л та. Арай гараагүй. Гэхдээ ч цум ум гарцсан байсан байна шүү дээ. 22 гэдэг чи одоо 2 дахь цум гарч байгаа юм шүү дээ тий. Аа, чинь компьютер бож нолчсон байна яа. Тэгэл би гайхаад байгаа. Та 2 дахь цум гаргаад би 2 дахь MVP гавал. Тий, тий, чи тэгсэн чи нэг юм гайхаад байгаа. Яг тийм байсан чинь л чи мэдхгүй одоо. Хүн өөрөө чи. Айгүй өөрөө. Хүнийг өөрөө бодож байгаа ч. Тийм ээ. За би дампуу үжээ. За. За би дампуу үжээ. Бүхнийг өөрсгөл төр баар савар явж байгаа гэж байна. Оо баар савч одоо минь баар савч явах чигт миний нөгөө мэрэгжлийн онцлог байхгүй юу? Тийм тийм тийм. Мэрэгжлийн онцлог. Тийм чи баар савтайгаа ойрхон явсан. Баар савтай. Энд чи бол та нөгөө заалтайгаа ойрхон явсан л үг тэгэхгүй юу? Тийм чи 21-нд дээр яст чи гэн ажил мажилгээл явжлаа. Юу? Баар сав маавч байхгүй. Аа. Намаг ээж юу байхад хөхүүл одоо дөнгөж төрцөө өлгөтэй байхад аавыг дэмжих гээд спортын дүү орон дээр хөхүүлээ суугаад үздэг гэсэн. Тэгээд маа нэг аавын баг яах. Энэ исто ойлолт сайн ойлолт ч юм бохолхоо. Ингээ заалын чимиг энэ багаас сонсож байгаа юм чигээ. Тинчэж хүмүүс ойрлж байгаа шүү дээ. Тэгэл ээж үг хөхүүлсэн. Тий аавыг дэмжиж сууж идэг гэсэн. Тэгээд одоо чи тэр багаас тэр нэг энэ волейбол гэдэг уурын амьсгалыг мэдэрсэн юм чинь тоглолтын өмнө сандрах, тоглолтын өмнөх хорой ингээд нөө тоглолтоо бодоо унтаж чадсангүй мацсангүй гэдэг юм чамд юу гарах вэ? Надад сандар яг тоглолтын өмнө ингээд сандраад ингээд чинээд айгаад тийм байхгүй. Гэтэ тоглолтын өмнө бол унтахгүй. Одоо ч унтахгүй. Ягаад ч унтахгүй. Ингээд тэгж амархгүй юм шүү. Тэгж амархгүй юм шүү. Угүй харин ингээд бодоол байна. Тэгэл нүү чихэд унтцоод шүү. Ягаад тэг дэмтгүй. Гэтэ би тэрийг сая сэтгэл судлалын юунд орсноо орчоод тэрийг нэг давуу тал юм уу? Нэг сайн зүйлэр олж харсан. Төсөөллийн бэлтгэлээ аягүй сайн гэдэг юм лээ. Аа. Яг нэг төсөөллийн бэлтгэл угаасаа яг тэр спортын сэтгэл судлал дээр яг заавал хийх хэрэгтэй байгаад байгаа байхгүй. Тэнгүүд оройн унтахгүй толгой ажилла бодоод байна гэдэг чинь яг тэр төсөөллийн бэлтгэлээ маш сайн хийгээд яг тийм одоо би ситуацтай өмнө төрүүлээд орчихсон. Тийм өмнө төрүүлээд бодсон байгаа байхгүй. Тэнгүүд яг хариулт үзүүлэх хугацаа нь арай хурдан байгаа. Аа тэнгүүд яг бодит байдлаар очингууд урд чинь нөгөө төсөөллийн бэлтгэлтэй байсан учраас сандрахаа болж. Наад зах нэрээ бас тийм байх талтай байна тий. Би бүр ингээд заа ингээд бөмбөг ингэж сул ирвэл ингэж пас аваад ингэж тоталтой айлаас ингэж тоталж яхад би хаалтаа ингэж тавиндаг яг тэгж нэг үйлдэл болгоно төсөлдөг бүр яг анхны бэлтгэл мэлтгэлтэй байхдаа бэлтгэл явж байхдаа ч тэгж төсөлж төсөл унт чаддгүйс маргааш нөгөө 8 цагаас бэлтгэлтэйгээд байжсэн чи яхад орой нь унтчихгүй би ингэж маргааш бэлтгэл дээр ингэндээ гээд 47 сурдаг гэсэн байхгүй юу тэгээд 3 даор ингэж сайвш тэмцээнд орж эхлэв тэмдэхгүй тэгэл өдөр болгон л заалд дичдэг хэвчээ. Тэсээ их юм л хэвчээ. Энэ заалтаа ойрхон хөөхт. Би чинь заалтаа ойрхон, би чинь баартаа ойрхон. Энд чинь лаки төвтөг ойрхон гэхэл. Хүн бүхэн өөр өөр хувьд л гэдэг ойрхон. Лаки төв. Аа лаки төв. Лаки төв гэдэг нь нэг юм ийм хөө юмнууд зардаг газар үү тийм байм нэг шилтэй. Мондор мондор. Гүндлэх юм. Гүндлэх. Ер нь бол ингээд яг өөр өөр хувьд таа тэгээд яг хүн чиг юутай ойрхон, түнтэгэл ойрхон гэдэг нэг төрөнгөө. Гоё юм. Гэхдээ өнөөдөр гоё юм. Нөгөө манай хүмүүс бид рүүсэн төр төрийн хүмүүс ордог оо. Тэ? 50-тай хүмүүсүүд ч орж ийн, 60-тай хүмүүсүүд ч орж ийн, тий? 30-тай хүмүүсүүд орж ийн, 20-тай хүмүүсүүд орж ийн. Шинэ одоо 20 насны төлөвлөлийнх нь ер нь хамгийн бага нь болж байна дуу, тий? 21, 2 гэдэг ч одоо, тий? Нэнэ ч юм бас 20, 21 дээс. Тий. Тий, нэнэ нь тий, тийм шүү дээ. Энэ хоёр ч юм, тий. Чи цоох шүү дээ. Ер нь тийм байна. Тэгэхээр бас эдийн уухан бас гоё юм байна уу? Тий. Гоё шал гоё шүү дээ. Бид төрч бас ингэ та нарын ингэ нийтлүүлэлт оролцонгуудыг хүн болгоны ертөнцөөр аялдаг байхгүй. Өнөөдөр чинь ертөнцөөр. Тэгээд дээрээс та нарын одоо энэ ертөнцөөс инспирэшн аавна тий. Гоё байна. Ингээд ингэж насан дээр, энэ насан дээр ийм зоригтой байна. Нэрийн насан дээр ингэ явж гин. Тэгэхэд чи одоо 50 гарч ингэ явж гин гэл. Дүүч. Ятгатай шаар бай. 40 гэсэн. Тий.
Тийш хаа уу юу орчод байдаг юм яа зуучлаарай. Найз нь яах юм бэ? Бүхшүү үнтэй найз нь. Ирчихэл. Наадах чинь. Одоо наадах чинь энэ жилд ингээд нам лам уншихад төвчтэй л гэв юм те. Тэр дээ. Ирчихэл чи иргэний үнэлгч чинь хугацааг болно. Чи хизээч надаас бүхшүү юм байна за. Миний иргэний үнэлгч хугацааг болоход тийм хугацааг болдог. Сүүлийн иргэний үнэлгч. Сүүлийн сонголтыг гэдэг. Миний иргэний үнэлгч хугацааг болоход байна шүү дээ те. Тэглгөө те. Чи 45 насн дээр сонгох иргэнийг авдаг байхгүй юу? Тэр насан турш тийм иргэний өмнөх авдаг байхгүй. А тэгэл яг хүн гэдэг боталж байгаа юм шүү гэдэг. Чи тэгээд тэрээс цаашаа чи хизээ уөхчих юм аа. Гэтэ ч нэг унтдаг үстэй. Юу унтдаг баг үстэй. Аймаа унтдаг усгүй юм бол аймар унтнаа тамирчиж ачаал их авдаг юм чи аймар. 10 дугаар ангида аймар уссан байхгүй. Тэрнээс ч нэг өндөр байгагүй. Болов уу? Би 10 дугаар ангида зуны өвлийн амралтаараа хөнгөний бэлтгэл хийжсэн байхгүй. Хөнгөний бэлтгэл хийгээд араас нь маш сайн сонголт хийгээд хичээл манайх өглөө 8-аас 4:40 хүртэл ордог зөөе. Тэгээд 4:40-с 5-аас бэлтгэлдээ орчоод 7 гэж тарчичээд шууд унтна. Тэгээд өглөөс ирнэ. Тэгээд амар сайн уссан шүү дээ. Булчингийн ажлуудэл сунгалт сунгалт хийж яж байгаа шууд очиж амраач гэрч зүт шүн жинкэн тэнийн шүү дээ. Тэгээд тэр үед хоо сайн ээж нь ногоотой ууранд амар туртаа. Тэгээд хоол 2-3 ээж жил тэгээд унтдаг. Чи найлын том доор 2 охин дүүтэй. Доор 2 охин дүүтэй. Ер нь зөөлх юм байх наахгүй байна. Доор 2 охин дүүтэй. Ер нь тэгээ хүн чинь яг тэр сайн үйлдэл юм лээ шүү дээ. Дээр ахтартай байсан бол хийдэ таа. Аа, дуусах жага. Бодсож ч юм бож нуур. Ахтай юм эсвэл эрэгтэй дүүтэй байсан бол гоё байх гэж боддош шин. Ингээд хамтдаа ингээд тоглоод нэг их тоглоод байгаад. Хамтдаа өсчмсөөд ингээд гоё тоглоод. Тий. Ихэр байсан бол бүр гоё гэж боддогс. Оо тийм ээ тий. Ер нь бол ойрхон тийм нэг эрэгт хоёр эрэгтэй ойрхон байх чинь зөв. Яг ганцаардаг нь үний юм биш шүү. Ер нь айл нэг эрэгтэй хөт ганцаардаг юм үний шүү. Тэр нь аа дүүтэй байр юм уу ахтай байх чинь яг тэр яг тахтайгаа тоглоод өсч юм л дээ. Бас тий. Өөтгөн арай баг ухаа ер нь. Тий. Тэр бол үнэн баг. Тий. Манай хүүл тэгжсэн бид өмнө логер ярьдсан. Манай хүүч одоо лог гарч байгаа хэдтэй байлаа. Аа би одоо гэлт нэг 4 настай дүүтэй болчмоор байна гэдэг. Гэлт 4 настай тоглох гээд байгаа. Тоглох гээд байхгүй. Өөрө 4 настай байхдаа тэгжсэн. Өөрө 6 тоглох. Уухийнхаа дүүтэй тоглох гээд байгаа гэж. Аа би ингээд 4 настай дүүтэй болчмоор байна. Тэгэхээр ойрхон тоглоод нэг юм маа ингээд яах вэ? Тэрний тийм бичлэг гэдэг үстэй. Нэг хүүхд ингээд гадаа гэргийн гадаа хөл өмө тоглоод ингээ бөмбөгийг авчирч өгөх юм байхгүй хамт тоглох үнтэй байх юмсан ингээ бодоод бичсэн аа үуч хоёроо нэг орж ирэхэд ширээцсад вайн идэр тавьцаа тэгээд юу хүн орын засцсан тэгээд бичсэн гэсэн тэгээд дараа нь юу дүүн төрсөн чи ирж харангуйтай хажууд нь хөлөө бөмбөгийг шипи тавьсан ингээ яваад гэж тэгэн шиг бод яг тэгж л бодож ирсэн баг та тэг тийм юм тийм за манай юу бэлгийн цаг эхэллээ бэлгийн цаг эхэллээ. Манай тийч хамгийн гоё бэлэг үүдэг юм шүү. Манай нэвтрүүлгийн юм дэс PC мод энэ зүгс энэ тамирчтад ялангуяа нэг гоо холиг чамбар чухал. Хоол одоо чи нэг гоо ялангуяа хоол зүйлштэй болсон бол ингээд юу те нэг гоо зутан шүлөө смути юу гэх тэр юм дээр энэ холиг чиг Ойши брэндийн холиг чиг манай нэвтрүүлэгт олдсон баярлаа гэд бэлгэлж байна. За баярлаа. За тэгээд чи бүр хаяа нэг бол бас нэг одоо чи 22 үрж байгаа юм чи бас хаяа нэг пив шиг юм биш юм бас байх байлгүй те байхгүй. Баггүй суурдагчаараа. Суурдагчдгүй. Баггүй суурдагчтэй. Баггүй суурч юм бол айгүй пивчдэг гинэ. Суур пивх тоо тусам зэрэг цогтны хүчтэй болдог юм аа. Тэр чинь пивних гэж шүү дээ. Тэр чинь бас нөлөөлдөг гинэ. Тэг. За тэгээд бид нэг хоолд брэнд маань ингээ нөгөө энэ нөгөө хятад тоол. Тэгээд бэлэн шууд хатагаад бэлэн. Аюугаа амттай. Аюугаа амттай. Харилын давганд игэл хагаад 25 минут ингээ халагаад болоо. Тэр энэ нөгөө гой гэрте өнөөдөр очиод гой бац гэрийнхэн давс те. Чи өнөөдөр ихгүй шүүд. Өнөөдөр танад хятад оол хийгээд өгье таа. Тэгэл чимээгөө тэгэл оо тийм үгээд юмда гатгаан дээр байжгаа. Оо мантууд гарахаа нааш тааш хийчлээ гэд. Хажуугаар зүгээр байхгүй манай мантуу бууч хийж тэгээ. Тийм. Хадаа ичихгүй те. За стох хэрлээ. За тэгэл Улаанбаатар хамгийн хамтар part by Herrick хоолныхоо араас десерт болохоо гэд манай нэвтрүүлгийн зүгээс бэлгэлж байна. За бэлгэлж байна. Хангалттай баярлалаа нөгөө хоёр удаа ингээд лигийн авраг болчлоо. За ингээд тэгш тоглож болчлоо. Тайландын лигт оролцоод ирсэн ингээд спортын замлан дөнгөж эхэлж байгаа энэ үедээ нэвтрүүлэгт орсон. Тэгээд олон олон жилийн дараад яг бүр ингээд эргээгээд амжилттай дүгнэтэй энэс хойш зөндөө амжилт гаргасан тэр улсын тэр Польшд очиж тоглож байгаа, Германд очиж тоглож байгаа тэгээд ярээ сууж явах юм тийм. Тэр өчнөнд бол тэр бол хамгийн том зорилго. Чиний тийм учраас баажин шиг хүмүүсээс айгуул яваа гэсэн.
За ойлгохгүй. Аа би нэг дахин дахин замд ямар хэцүү бэ? Чи утсуулчны хувьд ч хамгийн том хэрэглэний нэг үстэр. Цалахгүй үст утснаас. Тий, нөгөө нэг тоглолтынхаа өмнөх өдөр нь тоглолтынхаа бичлэгийг үзэн өөр өөртөө өдөө анализ хийнэ гэл. Тий, утсчихтай ганцхан л бичлэгнээс биш агай олон төрлийн юм байгаа л та. Утсан дээр ч биш ганцхан бичлэг үзэх гээд ч одоо зөв. Өөр явах. iPad дээр ч багтчихсан дөө. Ярин бичнэ, зугаацсан бүх төрлийн байгаа шүү дээ, тийм үү? Тий. Гар утс бол бас тий. За. Манай өнөөдрийн дугаарт волейболын лигийн тэгш тоглогч хангал маань оролцлоо. Тэгээд дараа дараагийн дугаараар ирэх үзлээ баяртай. Тэгээд хангалтаа бас Бажиалт тойрын зүгээс Бажиалтын үзэгчдийн өмнөөс дээрэснээс нийт волейболын спорт сонирхтынхаа өмнөөс илүү гэлэлцээ амжилт хүрээрэй гэж өрөө. Яа. Бүх спонсорудаа баярлалаа. Тий, спонсорудаа баярлалаа. Ecos, Yubi Hero, PC Mall, Balkan Yogurt, бүгд баярлалаа. Монголиастаа бас баярлалаа. Тэ. Монголиасын шинэ меню өстө гоё шүү. Өстө гоё юм тий. Та бүхэн бас ирж шинэ менюг нь орч амсраа гэдэг хэлмээр байна. Пис. Зайрлаа.